За сайхан шинэлцгээс нүү монголчуудаа. За шин сар шинийн баяр. Сар шинийн. Та сайхан шинэлсэн үү? А золохгүй мүү чи? Би том штэ. Золгсон золгцсан. Гэхдээ биш. Цахимаар. Энэ жил ерөөсө бүх юм цахимаар. Гэхдээ хажууд байгаа бол хажууд байгаа. Цахимаар. Гэхдээ би гараа дээр л тавьчих би цахимаар. Хурдлаа. За цахим цагаан сар би энэ дижиталар бэлэг бэлэлцээ. Unitel Group-оос цагаан сарын баяр зориулалт 5,000-8,000 төгрөгийн карта гаргасан байна. Эндээ цагаан сарын баяр зориулалт урамшуултайгаа та оноо цуглуулж одоо 1% нэмэгдүүлж авч болно. Эсвэл 5,000-аа 5 гига, 8,000-аа 8 гигагийн байтын урамшуулыг авч болно. Өөрөө ороо сонгох боломжтой. Мөн нэг нэгэндээ цагаан сарын бэлэг болгоод дижиталар нэгэнт л цомхон үрээн тэмдэглэе гэж байгаа учраас цагаан сарын бэлэг болгоод дижиталар бэлэг илгээх боломжийг Unitel Group маань энэ 5,000-8,000-ын картара олгож байгаа шүү. Тэгэд хаанаас цэвэрж болох юм бэ тийм үү? Банкара, аппликейшнера, Unitel-ийн аппара, веб хуудас бүгд юм байна. Бүх юмараа болно. За, юу энд ихэд чи өнөөдөр шиг нөгөө цагаан сартаа тохиолдоод хоёул баатар болцсон уу? Тий. Энэ нөгөө юу ихгүй баатар. Баатар. Цагаан сар. Баатар. Яг баатар. Яг нэг ийм л юу байх хэрэгтэй юм шүү тий. Яг нэг ийм л баатаруудтай. Ийм баатарууд чи ингэдэг байсан гэж байна шүү. Гэрээсээ гараад хизээ ирэх нь тодорхойгүй. Хэдэн сараар аялал яваад эрэхтэй баг хатан дээр ирдэг гэсэн гэж байгаа байхгүй. Яах вэ? Тэгтэг ашиг л юм болох юм тий. Яах гэе ядраад аваад ирдэг шүү. Гинт орж ирдэг дөө. Тэгж л шиг орж ирдэг гэдэг нэг үйлс байгаа тий. За, тэгээд US-ын бэ гэх юм бол лайм аппликейшн л авьяасаа ирж бодлоо. Тэгээд яг нэг цагаан сартай чи аягүй холбоотой байхгүй лайм чи. Яг үнэ. Яг тэгэхээр гадаад байгаа монголчууд бид нар бүгдээрээ эцэг ихтэй Монголд байгаа юм уу? Утгаараа цахим золгол гэдэг чинь наач шүү, тэ? Сайн байна уу? Аава, ээж, эмээ, өвөө, тэ? Ууц чинь ямар байна? Харьяа да. Хитэн бууз тавьсан байга гэх, тэ? Зургаа явуулчих да. Тал ууц нь хин идсэн байга гэх, тэ? Тэгэхээр хамгийн гол тэгэхээр нөгөө лайм аппликейшн хамгийн энгийнээр тав хүнд ойлгохдаг бол ерөөсөө Монгол Viber юм уу, тэ? Мессеж ч болно, ярьж болно. А дээрэс нь нэг гой зүйл нэг юм бол өөрсдөө дугааруудыг аваад 70-та дугааруудаас сонгож аваад би энэ надад хамгийн таалагдсан. Одоо ингэж гадаад байгаа монголчуудад ингэ Монгол дугаар юмнуудыг бүртгүүлэх гэж заавал чамаас гар утсаа дугаар нэгтэн шүү дээ. Аа. Тэ? Одоо өөрийнхөө дугаарыг хийхгүй бол болдгоо. Тэгвэл тэр дугаарыг оруулчихдаг юм дий. Одоо тэр дад байхгүй бүр одоо төрлийн одоо аппликейшнүүд дээр энэ зөвшөөрөлтөд орцсон баг. За өнөөдөр ямар ч байсан сар шинийн баяр гэдэг юм шүлтэ болох гэж байгаа юм шүү, тийм үү? Шүлтэ олны аяг тавьсан магадгүй. За энд бол тий. Тэгэхээр одоо бид нар салат бууз идэх гэсэн үү? За ямар цагаан сар чиний хамгийн дуртай хол юу юм бэ? Бууз өөр хүчтэй хамгийн юм бууз ороод идэх юм. Цагаан сар буузнаас өөр хол ордог шүү дэрнэ. Гүү гүү. Гэхдээ бүр хаяа ингээ идчих. Өөр бол тий аюу гой сайн гэдэг. Гэхдээ бууз хамгийн аюултай нь дарга айлд ороход ороод идэх юм яа сонио бол тий. Ороод идэх тий. Энэ гоё нэг 5 жил бол асуудалгүй юм нэ тий. Асуудалгүй шүү. Асуудалгүй юм. Тэгээ тэрийг зөв буцаага шатаачих юм бол гаагүй. Би үл самдын манай анхаа бол яг парк чарилт байсан. Нэг цагаан сараар л тэгэл. Бар 50 жилтэй гэсэн 90 жил орсон шүү. Хөө тийм үү? Ганц цагаан сараар уу? Тий. Гарч танайг ч таагаа. Яа ч үү. Комитгүүд л айрг угаал бууз идсэн жил юм болчлоо гэдэг л хариулт өгсөн. Нилээ дээр мэдлэл юм яаж чинь л да. Бид чинь нөгөө яа тарган болох уу гэж мөрөөддөг үсэн чинь санаж байгаа. Тэр үе хүмүүс шүү дээ. Тэр үе хүмүүс үү тий. Электрон барааны их тэлгүүр PC Mall сар шинийн баярыг тохиолдуулан хямдралтай бодлоо явуулж байгаа. За мөн мэдээж 2 дугаар сарыг дуустал iPhone 11, 12, 13-ыг 11,000, 12,000, 13,000 төгрөний урамшуулалтаар авах боломжийг олгож байгаа бол хэрэглэн зориулсан ноутбукийг 22,000 төгрөний уучлалтаар лизингээр гаргаж байгаа. PC Mall-ыг зориороо за өргөөгийн хажууд мөн шин салбар нэгтсэн байгаа гэдгийг та бүхэндээ дуулахад таатай байна. Ингээд зочноо үл авцгаая. Хөөш зочин өнөөдөр одоо бас нэг их юм авчихсан байгаа шүү дээ. Болохгүй одоо мэдсэн байгаа. Айгүй хэцүү. Гэтэ нэг хүн орж байгаа. Тэгээд тэр хүн бол яалтчгүй жоохон хотсорж ийн үгүй урдгийн хүн л дээ. Улсдэр шүү урдгийн хүн шүү. Урдгийн хүн шүү. Өнөөдөр бол урдгийн улсдэр ч юм бол хотсохгүй хаа. Өнөөдөр яг урдгийн учралд ирж байгаа. Тэгээд чи яг урдлагаараа л байна шүү гэсэн чинь. За шууд хотсож үзүүлж шүү. Тий. Цэник хордлогоо сэргийлж шаар тайлна. За. Утсаа тайлж. За тайлж. Ховцод тийм. За манай гişi орчихлоо. Өнөөдөр юу ямар ч юу биш. Тэ энэ бол зүгээр. Өнөөдөр яг тийм үе өстой яг урлагийн газар орчихлоо шүү. Өнөөдөр хажид байсан шүү. Өнөөдөр ихтэй хүмүүс бас гайхаж байгаа гэдэг. Энэ үчи гид яаж байгаа гэдэг.
устурч орлоо тэр гэж. Манай устурч ордог. Гэтэ нэг эн чинь зүгээр Тимон шүү. Костюм бичиг өмссөн Тимон. Тэгээ тийм болохоор бид нар нөгөө ямар ч устур уусаа ярихгүй. Тэгээд уусаа ярих ямар шаардлага байхгүй. Тэгээд зүгээр зөндөө юм уу ярьд юм чи. Өнөөдөр бол зүгээр нөгөө Тимоны ха талаар эн чинь бас манай урлагийн та нар харж байгаа бол хоцорч байгаа нэг 30 минут яг урлагийн цагаар явдаг. Сэтгэл нь өөрхий тэгээд биш яг тийм урлагаараа яг одоо гарч ирэх гэдэг. Тэгээд сэтгэл нь болохоор яг тийм асуу. Урлагийн хүн устурч өнөө хоёрын хоцрох нь аль нь илүү удаан байна? Уурлаад биш тарах шүү дээ. Устурч хоцоод гэж болохгүй шүү дээ. Устур яаж хоцорч болох вэ? За тийм байна. Тэгвэл урлагийн тийм орчих. Урлагийн тийм орчих. Яг тэгэхээр зүү орж ирсэн байхгүй юу? Урлагийнхан дуудсан учраас аа орж ирсэн. Аа. Манай урлагийнхан ч та би түрүү барыг хитэн цагт ярьлаа. Өөрт ярьлаа. Одоо орлоо гээд. Тэгээ одоо орлоо гэсэн. Яг хитэн цагаараа л явж. Одоо ордог байл. Одоо ирэх чинь гээд. Ирэх чинь гээд 40 минут. Яг хитэн цагаараа л явж шүү. За юу нүчлээ ойр сонь сага. Чамаас сонь сага гэж сууж байгаа сонь юм уу та? За. Эхлээд манай нэвтрүүлэгч нь дайлан цайлан нэвтрүүлэх болно. Тэгээд ус ямар ус уух вэ? Шүлтлэгтэй эсвэл ориглоо? Оо, ориглооны очио. Тэгээд пепси ууж болно. За. Очил нэр би тажгүй юм. Би тажгүй тажгүй. Одоо сайн гой болсон биш үү? Тэгээд гайгүй. Тэгээд би бас дэрдэж байна. Тэгэрч дээ. Оо, хамгүй гой болсон байна. Тэгээд бид нар саймар баяртай байгаа тийм. Буцаад яг нөгөө яг царины төрх гарч ирж байна тий. Царины төрх гарч. Одоо тэгээд нэг хэр буцаад тийм юм болчихгүй таа гэж бодож байна. Ер нь чи дуу бисаа бишиг үзлээ. Сайн шинэ жилэр чи нэг тийм байна. Төрс өдрөө нэг бас дуу муугаа дуулаа, Тимоныхаа дуу муу дуулж шүү бас. Суучин мууны уурхаа гэж бас байгаа маа тий. Шинэ нэг хитэн дуу гарч ирсэн бай нийт. Би нэг хоёр цом л гаргасан шүү дээ. Тэгээ барыг нийт чи нэг хоёр цомог нийлээд нэг 22 3 дуу байна. 22 3 дуу. Ороогүй бас дахиад байгаа. Тэмээс хідэн клип нэг за ба нэг 13 клип байгаах шүү. Бага тий бага. Хамгийн ихдээ маск зүгэл хэлсэн тэгэл. Тэр чинь нөгөө бүр анх чаа нөгөө орцоолгон анги болго хамтлагтай байна. Бас нэг хамтлагтай шүү. А тэр юм уу? Аа хар сүлд тэгээ нэг. Аа бас хар сүлд 2001 онд шүү дээ. Хөөх чи бас нэг тий эрт үе эртэр юм бод. Тий 2001 онд анх анги болго хамтлагтай байх чинь бас яа дутах уу? Бас нэг хамтлагтай байсан шүү. Орцоолгон хамтлагтай. Яг чиний анги болго нэг хамтлаг байсан юм аа. Ангид 3 байсан. Ангид 3 уу? Ангид нь уран амтлал уу? Ер нь тийм. Би санджийн юунд нэгдүгээр сургуульд одоо манай дүүний бас яг анги болгонд нь ингээл анги болгонд нэг амтлал байсан. Тэр хипхоп шоу гэдэг үед болдог байлаа шүү дээ. Паа хитэн ч баалдаг ирчтэй. Тэгээд нөгөө албатай юм шиг нь од тулах хүчлэн үзэл тараал зогчдөг байсан шүү дээ. Тэгээд аа нөгөө тэгээд тэр чинь нөгөө баримлаа шүү дээ. Барим шууд баримлаа шүү дээ. Шууд баримлаа шүү дээ. Тэгээд тэр чинь нөгөө хүчлэн чинь тархад л бич юм шүү дээ. Тий, тий. Тэгэхгүй. Тэгээ тийш ганцаар явж болохгүй. Дандаа олуулаад явахгүй. Олуулж явна. Тэгээ аюул дуртай тэгээ яваад очино. Тэг очино. Дуудуулах нь ч тодорхой, бариулах нь ч тодорхой. Өөртөө одоо за ихнээс нас яагаад Тимон болсон юм? Тэг яг ер нь би бол нөгөө багаас нөгөө хөрөлт туулгад ордог. Тийм яруу найр их тэгээ яруу найрын наадам байж та манай хөрөлт туулга тэнд ордог. Тий, тэгээ уран жиргээс эхлэхгүй юу? Өгөө ерөөс уран жиргээ нөгөө хүний бичсэн шүлгийг уншдаг. За. А хөрөлт туулга нь өөрийгөө бичсэн шүлгийг уншдаг наадам. А за за. Тэгээ энэ хөрөлт туулга яруу найрын наадамд багасаа 10 жил байхаас ордог тийм шүлэг бичдэг хүүхэд байсан. Тэгэл намагч одоо нэг 8 дэхөр ангид орж явах үед чинь тэгэл битүү маш олон хамтлаг дуучид нэг ангид чинь жинхэнэ тэр гурван хамтлаг гардаг үе юм чи. Тэгээ яг нөгөө бичсэн шүлгээ хүнд уншихаар нэг их хүн анхаарахгүй шүү дээ. Харин түүний чинь дуу олгоод тэр хип хоп болгоод дуулчвал хүн илүү сонсдог болчихсон цаг үе шүү дээ. Тэгэхэр л нөгөө дууга шүлэг бол шүлгээ дуу олгоод хип хоп хөгжим дуртай болвол ингээл явахгүй. Тэгж байгаа дараа нэлээ олон дуу хийгээ хамтлагаарч бол яг одоо бид нар чинь нэг эн топ 10-ийн тэмцээнд ордог нэг Лас Вегас байхад Лас Вегас тэмцээнд ордог тийм л хүүхдүүд байла шүү дээ. Тэмцээнд нь очиод ордог. Тэгж байж байгаа дараа нь манай хамтлагийн хүүхдүүд ч гэсэн өөр өөртөө сургууль соёлоо бараадах нь бараадаа дүрлэг соёлыг хаяад ингээд чиглэл чиглэл хөөж байгаа юм л та. Тэг яг гоо би дараа нь нэг ана 10 жилд намайг нэг маань Тимон гэж дууддаг. Манай хэсэг Помбата нэг Тимонтай. За тэр марк ойлгоод байна. Нэг помбо болж байгаа дарга биз? Дарга. Тэгээд Тимон помбо хоёр байсан. Тэгээд Тимон помбо хоёр байжсэн чинь дараа нэг сонирхлоороо бас энэ урлагч нэг хэцүү юм байдгийг.
Ерөөс нэг орч хайж болдгоо нэг тийм өгдөө шүү дээ. Орч. Тэгээ одоо надаас хүмүүс чи урдлыг яаж хайсан бэ? А урдлыг улс төрөөс олж хайсан даа. Өөрөөр хэлбэл ерөөсөө хайж болдгоо гэж. Болдгоо. Нэг урдлагт орсон хүн бол ямар ч тохиолдолд нэг дуу бичээд ч юм уу, тэ? Өөрөө ингэж нэг кайф аваад байж байгаа хэвгүй. Тэгээд дараа нэг сонирхоод нэг дуу хийхгүй юу? Та манай ангийнхан ч гэсэн нөө Тимон Живол Саг залуу малуу юу гэдэг бид нар чинь урлагийн үйлсээр нэг тоглоал хийжсэн. Тэгж байгаа нэг дуу хийсэн чинь л хүнд хүрцээ. Бүүн болцсон тий. Тий. Тэгэнгүүт л тэр ихний чинь ихний тэр дууны клипи чинь манай нөө соёл урлагийн сургуульд манай нөгөө талигач далайгийн ангийнхан дээрээс нь тэдний нөгөө үеийнхэн чинь одоо нэ акапелагийн үе тий. Тэдний үеийнхэн чинь юм нэг зургийн ангийнхан. Баг хийгээд тэгээ тэднэрээр баг хийлгээд тэгээ аваачаад нөгөө багаа өмсчихөд тэгээ тэр үед чинь нэг клип хүнээр хийлгэж байгаа байхгүй шүү дээ. Өөрөөсдөр нэг камер барьж гараал манай нэг ганц хоёр найзууд камер авч байгаа. Тэр анхныхаа клипийг өөрөө монтажлсан. Тэгсгээл тий. Тэгээл нэг дугуй мугуй унаад нэг багтаа яваад өгдөг клип шүү. Тэгээ явж исэн. Тэгээ тэнд клипийг нь хийгээл өөрөөсдөө монтажлал тэр суусийнхнаар бага хийлгээл тэгээд нөгөө пүүжиг тоглуулаад тий тэгэл ингээл эхлэхгүй. Тэгээд хоёр дахь дараа нөгөө хайртай юу байртай юу гэдэг дуугч бас хийгээд. Тэгээгүүдээ тэрэнд нь одоо энэ жүжигч отгоо мотгоо дуугийн дуулаас байртай юу гэдэг ингээл. Тэгээд байгаагаараа ингээл төсрөх. Тэгж жагаад тэр нь аягүй хүндэрч үгүй. Тэр зөв хүнд хүрсэн би тэр араа тэгж одохгүй. Асуух гээд байгаа нь яагаад тэр багийг зүүж гэж юу нэ тоглоё гэж бодсон юм. Яагаад юу нүрэ харуулж байгаа юм. Нүрэ харуулахгүй эхэлж. Тэгэхээр хүмүүс ч өгнө од болох ч хүмүүс ч эхлээд нүрэ харуулдаг юм шүү. Тэр нэгтгэн горилаас тий. За тий за тий. Горилаас ингээд анимашн хин мэддэггүй. Бас тэр гоё менежмент тэр утгаараа бас хүмүүс сонирхолтой байх гэж утсан. Хоёрт бол би өөрөө яг тэр тухайн үед нэг сургууль соёл төгсөөд нэг гадагшаа сургуульд явъя гээд. Тэгээ би ч нэг ингээд нэг тайзан дээр бол нэг урлагийн хүн шиг мөртлөө бусад үед ч юм бол нэг илтгэл мэлтгэл тавьдаг нэг тийм хөвгт байлаа шүү дээ. Тэгээд надад нөгөө нэг үнд цаашаа өөрөө сонирхол болохоор нэг хуулийн чиглэлээр суралцъя. Таны арай өөр чиглэлийн сонирхолтой. Тэгээд миний дуулаад тэгэл гинт энэ дээр гарч ирж багш болоод ч юм уу те байх нь ачаалттай биш юм шиг санагдаад. Тэгэхдээ миний хобби юм чи ингээ масктай хэн гэдэг мэддэхгүй байвал яа гэж бодвол. Тэгээд давуу талтай хийцээ. Надад одоо маск тахгүй байх те. Жишээ тоглох хүмүүс үуч ингэ. Сам таарч та помбогийнхан таарч та. Помбог л таарч. Зөвхөн тааруулж шүү. Тэр зүгээр аягүй том чухал помбо болхон. Помбогийнхан чамд бол таарах ах. Одоо тэр маск, тэр үеийн маска би сүулт наавны сонголын үеэр бас нэг энэ ямар нэвтрүүлгийнхан бэлээ. Нэг контент хийх гэж байгаа юм. Маска өгөөч гээд. Тэгээ аваачаад тэр үед өмсч маск аваач үз. Өөр өмс таарахгүй гооч. Би ч нэг хэсэг хэсэг явж гисэн шүү. Тэр гарахгүй яаж өмссөн бэ? Тэр хүний ясгаас томруулаад байдаг байгаа байхгүй. Би яг харсан. MC Bass-д зураг тавьсан харсан уу? Жичил дуутайсан байгаа байхгүй юу? Ингээ зантагаад байд юм нөөрэө. Хөө үн чи тэгдэм билээ. Том болоод ингээ ерөөс таард юм билээ. Гал болон томруулаад байд юм. Одоо бол ингээ буцаад айгуу би чи тийм одоо бол яг таарна шүү дээ. Тийм. Тэр ч одоо өсөр нас юм чи та харах ч үгүй. Тэрнээс хойш ир хүн болж байгаа юм чи яач ч үгүй. 12 том болсон. Оо тэ бас нилээ. Тэ дээрээс таргалсан шүү дээ. Тэ таргалсан. Гой таргалсан гой та сайхан таргалсан. Сайхан. Сайхан. Аа юм таргалах сайхан сайхан. Бас хэдэн жил хичээж ижил ингэ турлаа шүү дээ. А тий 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 бас ер нь турах чинь хамгийн турах чинь хамгийн хэцүү юм байна. Ош фитнес гэхнээс за юу яана? Ноо нэвтрүүлгийн юу ууж байгаа юм? Уугүй. Уухгүй. За тэгвэл юусэн хийгээд тавьчнаа. Юу би хийрэ? Тэгээ юу бэр маань нэвтрүүлэл хийгээд тавьчихсан тий. Тий. Юу гараа авчих та. Манай ууса нэр юу гэснээс гараад гарч ирсэн тий. Аа турсан гэснээс. За. Одоо хэдий л буцааж нэмсэн байна. Хэдий л болтлаа турсан. Бэ нэг хэсэг ч юм бүр явсан. Сайд баг 100 гараад. 100 4 5 болсон шүү. Хөөх тийм бол Тимбоч Тимбоч өөр бомба болсон шүү. Тэгсэн. За аюу тоо. 104 104 Тэгээ би яг хүн өндөр уучраас шинэ авч ирсэн. Шинэ гэдэг тийм. Тэгээ нэг 104 5 болоод тэгээд одоо 70 руу босон шүү дээ. Аа. Аа, огцом тийм. You be a hero. You can be a hero. Donut. Миний акапелла Mr. St. P.
За юу нэг ингээ уучлалыг бас нөгөө хүмүүсүүд хүмүүс нөгөө нэг дандаа нөгөө нэг официалны асуудал асуудаг байх тийм үү. Арай өөр асуудал асуулт. Ер нь сургууль аль сургууль юм бэ? 10 жил. А 10 жил бол би 97 дугаар дунд сургуульд анх Баянзүрх дүүрэхт байдсан шүү дээ. Мигр төссөн. Тэгээ 97 дугаар сургуульд ороо. Тэгээ дараа нь яг манай нөгөө их засгийн лицей сургууль байгуулагдсан. Тэгээ тэнд ороод төгссөн. За ер нь бол 97 дугаар сургуульд анх орсон. Гэр бол Мигртэй. Тий, ер нь бол сансрын. А тэгээ бүр бага багтаа бол бас 19 дугаар ороод эмээтэйгээд одоо энэ цагаан хаалга мэр хийж байна тий. Хоёр дахь гур цагаан байранд төссөн. Шар хатанд ч байсан. Даавыгаа бас хинти аймгийн төв дээр ажилладаг багт бол бас хинтид бас баг насаа өнгөрүүлсэн. Ер нь гэхдээ микргийн сонслоо. За микрийн хүүхд нас ер нь микч бас гоё газар баха. Сайхан барайтай шаа. Ер нь бидний үед зөөлхөн газар их хоорхон байсан. Гэхдээ тэрэн дунд энэ 15 микр бол тийм зөөлхөн байгаагүй. Оо яагаад зөөлхөн байна шүү дээ. Микч бас гоё төвтэй гадагш байна. Микр янзээ. Янзээ дээ. Микр гэдэг ярьдаг ус микрийн хэрэг ярьдаг шүү дээ. Маа гоё ч гоё л доо. Гэхдээ манай тэр үед чинь Одоо таарлах гоё л байдаг шүү дээ. Тэгээ гоё гоё. Тэр үе гатма ах нартайгаа таарлалтан тийм ч гоё шүү дээ. Бид нар ч нэг цагаан зайлган байсан юм дөө. Тэгэл сургууль тараал заавал нэг дуудуулдаг ёстой юм шиг л дээ. Дуудуулаад тэгэл зүхтэж явж байгаа л яг 5 давхрын булан шахалчж байгаа юм. Аа. Ягаад ч баригдсан тийм. Тэгтээ ямар ч хөвтөө үед манай тэр үе атмаануч соёлтой байсан юм. Тэгээ пүүзээ тайл гэдэг ингэв. Тайлаад өгөнгүүт тайлал өгнө шүү дээ. Өөрийнхөө өмс Аюу соёлтой. Өөр миний хүм солиод байна шүү. Миний хүмсөө ёо гэж. За нөгөө тэр хүмсөө харчих. Аюу аа. Тэгээд тийч ер нь манай энэ тэр үеийн ах нар бол их соёлтой байсан юм лээ. Тий, тэгээд одоо үед бол. Ари тий. Тэгээд бид нар чинь тэр үедээ өөрхөн ингээд хүнд ингээд бүгд зүг зүг дээрэмдүүлчихэд ч юм уу. Ганц хоёр ухамшигын шана манай хүрчихээр маргаа шинтэн тэр цагдаа магдад хэлд навширх овширх юм байхгүй шүү. Байхгүй байхгүй. Аюу цайлгаа шүү. Тэгээд тийм нөгөөд бол тийг ч балиар зодож болохгүй гэхгүй. Тэгэхгүй шүү. Тэгэхгүй. Аюу хөөрхөн. Тэгээд хорн гэдэг байхгүй нэг балиар нэг гүлк хаас. Нэг тий. Нэг жижиг тий. Тэгээд тэгтээ чи одоо хэзээ юм даа. Яа хэзээ цагдаа хэлхэл хэрэгтэй байсан баг л та. Одоо тэр цагдаа нилээч таахгүйсэн баг л та. Тэр үүнд. Дээд хуугаараа дээр нь болоод явж байгаа юм чам. Хуугаараа юмгүй юм чи. Манайх бид нар чинь 2002-3 онд ингээд дуулдаг багт чинь бол топ 10 дээр бол чанар шалгуулдаг гэсэн шүү дээ тий. Тэр амир. Тэр лаас вэ энэ хороолын лаас вэ шин топ 10 багт чи ёо. Тэ тайзны ард бол бас л юм үтсэн шүү. А арууш нэг хатална. Би зөвхөн энийг өмнө ярьж байсан, ингэж байсан. Би нөгөө нэг тэр нөгөө яг 2002 оны баха нөгөө цагаан сарын энэ өмнө Монтрипойд нийлж тоглодог тоглолт байхгүй. Тэг ангийнхан 2-3 настай, ангийн 2-3 охин та таксинд суугаад за юу ч гэсэн очиад гадаа наачаа гайгүй бол орчигэл топ 10-ыг гадаа өтсөн байхгүй. Тэсч 5 дугаар оролын хийшээ. Төмөр замын хийшээ. Хороолын хийшээ гэж гадаа наачаад за яв яв. Би чи бас ярьчих нэг. Ярьжсэн. Яг тийм үе байхгүй. Тэгэхээр би бодоод байна. Очил дээр тийм үйл шалгаад тань. Очил чадвар. Очил чинь нөгөө тайзны ард. Тайзны ард байхгүй. Тайзнаард юу болдгоос бодож байна. Би бааж асуух. Оо чанга штэ тэрч. Тайзны ард байсан хүний хувьд одоо очил чинь нөгөө нэг тийм амар атман атманаараа танигдсан юу байгаагүй штэ. Тэмон гэлд яг хийж. Бид ч нөгөө юм багхгүй. Нөгөө урлагийнхын чинь нэг юм бас нэг эренб дараатай. Аа яг нэ. Одоо юу гэдэг Lumino одоо Ice Top Monterrey Pintriga бол бас юм ярихгүй штэ. Ах нар гэж хүндлэн бас нөгөө урлагийн юу вэ штэ. Тийм тийм. Бид нар чинь эренб дараа. Тэнгүүд жаа яг тэд нар чинь бид нар чинь шинэ хамтлаг. Аа. Тэгээ ах нарын үгийг бол сонсох хөстөө. Тэ? Санаа бол авах хөстөө. Бид ч ойлгож байгаа шүү дээ. Тэ? Яв санаа бол авах хөстөө. Тэ. Манай Luminogi-ийнхэн бол тийм юу биш л дээ. Өөр. Тэ. Амьдралтай хүмүүс санаа бол зүгээр. Амьдралтайс та байхгүй хаа. Нэг баг авчихсан л үуч магадгүй бах тэрнээс л өгч юм гэж байгаагүй хаа. Тэ. Яг санаадхаас илүүтэйгээр зүгээр ингээ гоё. Нөхөрсөг тийм лекц ч юм уу аашилч тий. Эрэмбэг мэдрүүлдэг тий. Аа тий. Нөгөөд их ярддаг өнгө ярддаг шиг оо. Тэгээ эмсэг ярддаг ярддаг шиг. Аа тий юм уу тий. Агаад ярддаг шиг тий. Юу нүү чи бол энэ ард бол тайзны ард дээрэмдүүлж гисэн үү? Яг тайзны ард. Ого дээрэмдүүлэх юм аахгүй зүгээр сайхан ингээд. Сайхан номхон бол зогсож гисэн үү? Ямар хэцүү юм бэ? Тайзны ард бол хавдаг болоод байгаа шүү дээ. Номхонсон. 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 Нөхөрсөн төнжлөө. Тэр хэн намхсан? Намхсан хүн юм бол одоо хилдүүд одоо бас болдгоо л. Гэтэ ингэсэн шүү. Аа манай талигач манай Айстопи Хааги. Аа за Хааги. За манай Айстопи Хааги ах чинь бол өөрөө бас л хүн дэр байлаа шүү. Тэгээ тэгтээ бид нэр тэрнээс хойш олон жил сайхан нөхөрсөн л дөө. Тийм. Тэгээ би нэлээд сүулт би энэ
таарах байхдаа бас над дээр жуулцаад битээ нэг дээр их юмудаа яриад. Тэгээ битээ нэг гоё залуучуудын дуу юм ийг өг мөгөвчээ. Тэгээ салс. Тэгхтээ над дээр тэр баг байхд бол бас л тэ би бол ингэж явсан юм а гэл бас дурсамжаасаа ярьж ирсэн. Гоё гоё би яг бас наатай чинь бодсон ч юм. Тэгтээ дээрэмдэж ч юм уу цохид ч юм уу тийм нэг үйлдэл байхгүй шүү дээ. Гоё ингээ ойлгуулна. Тэ. Тэ. Нөгөө байр байранд байх хэрэгтэй. Байр байранд нь байх хэрэгтэй хүмүүс. Баярлалаа. Баярлалаа. Хаан байх хэрэгтэй гэдэг. Тэ байр байранд. Чи бол ингэн шүү гэ тэ тэрийг тавиад. Бид нар чинь нөгөө үеийн яг одоо нэг энэ тэр наснаасаа илүү зүгээр нэг биологийн тэр наснаас илүү урлагч юм бол нэг ирэмт биш байх шүү дээ. Эхэл чин гарч ирсэн. Тэ тэ. А гэдэг нэг байж шүү дээ. Заавал. За одоо гоё над ирэм би чи нөгөө энэ хүн чих хидэлж явах юм шүү дээ. Одоо нөгөө нэг үеийнхнээсээ төрүүлээ гараад ирсэн. 18, 17 тоохтой гараад ирчин гэдэг чинь бол ховор шүү дээ. Тэгээ гараад ирсэн. Тэгээ одоо үеийнх нь ууг нь өөрөөс нь чицэг байгаад байна. Тэгээд би яасан. Чи тэр ирэм би дандаа мэдрүүлдэг шүү дээ. Цом юм одоо чи дандаа мэдрүүлдэг шүү дээ. А тийггүй л дүүнүүд томрод дим аа. За очлоо хаал дээр. Очлоо хаал дээр. Өдрийн хаал эдэг байна. Манай Mongolians extra тагундаа бас үргэлж мэдрүүлэх юм уу? Говцолж хүрдэг байгаа. Тэгээд Mongolians-ийн хаал нь бид нар маш дуртай. Тав хүмүүс ирж Монгол хэл олон явах сарын хэлмээр байна. За ер нь хэд тэгээд гой гой юм байна л да. Яг хүмүүс гой асуух хаа тэгээд ер нь би ингэж боддیں۔ нөгөө юм ингээд нөгөө мэддэхгүй байх тусмаа хүмүүс амар их нөгөө гордог байхгүй. Аа. Чи хаал хаа мандис хаа. Ашрам. Тинэс хаалхаа сам эдэрээ сайх. Марч сайх эдэл ярьдаг гой төлөш. Эдэл яриад эдэл яриад хаал хамаагүй. Би сая зүгээр гайгүй. Би сая солонгост сүүлдээ нөгөө ухаан ороод бараг сар гаруй ганцаараа байла л да. Тэгэхээр нөгөө ковидтой учраас улаан бүсгээд ингээ хэнийг ч оруулахгүй. Тэгээд зөв өнгөрсөн 3 сарынхаа үйл явдлыг бодоод ингээ хитчих. Тэгээд сүүлдээ ганцаараа уудна шүү дээ. Тэгээд та хоёрын нэвтрүүлж нийлүүлсэн. Аюу хөвгөлдөө дээрээс нь хамт байгаа юм шиг санагдсан. Тэгэхээр ганцаараа гар утсан дээр үү. Чиний сар гаруй энд баг солонгосын сурд уурд өгнөс төө. А ер нь бол ойр зур яриад байсан шүү дээ. Баг их баха. Баг их баха. Хүшиг ямар сайд дээр солонгост ч Монголд бол яг хэвээ нэг эмнэлгийн манай эмчнэс чинь Монгол хүмүүс хоёр тус хөрхийн мэдээд намайг бас аюу хүндэтгээд цаахан харилцаад тий. Тэгэл ер нь их их соёлч нар чинь нөгөө энэ манай урлаг соёлч бас хэрэгтэй. Таны дуу сонсдог байсан биз гэсэн. Солонгост дүүнэр мүнэр зөндөө гарч ирж ш. Зөндөө зөндөө тий. Тэгээ солонгост бол уучлаараа уучрал бол тэнд ерөөсөө адилхан л үүсэл. Тэр дуунуу, хуурднуу, тэр их урлагийн гишүүн байна уу? Цаашаа ш. Энэ хаанаас ирсэн юм бэ тий? Тий. Надад бол тийм тусгай үйлчлэгээ илүү оо хандах юм тийм баг. Гэхдээ бас хэрэг болж байгаа. Аа би ч одоо сүүлдээ нэг бүр ингэж өгөөч, тэгээд өгөөч. Нөгөө тийч хандахаар тоохгүй. Тэгээд сүүлдээ янз бүрэл үйлчлэлээ ш. Гар утс утсаа гаргаад л. Тэ дууд бараг дуулдаг байсан үеийнхээ тэ чиний л өмнөх солонгос далбатай клипэ тавиадсан яг тийм. Эсвэл дөрөв солонгос нөгөө солонгос автоцт чи ахын нод явлаа чиг өгөөд. Нөгөө солиочсон. Тэр юу идэхгүй болохоор намайг 257 к лаг дагдаг шиг. Аргаа ороод ян зүрл бол. Бага байрндаа бас өөрөө үйлчлэг авах гэдэг шүү. Тэгээ үүшээ авна л да. Авахгүй тэгээ зэрэг чи худлаа бас нэг бас байрыг харуулахгүй бол асуухгүй. Аа ингэсэн. Тэгээ би ингээс Монголд ингээ гоё дуудсан хүн байла майла тий. Миний клип клип гэл ингээл. Тэгээ их олон юм үзүүлэн л дээ. Аа тэндээ сүйлээ тэхөө. Би сая чи нэрийг чи хэлсэн дэрхөө. Их юм аа. Чи ойрхон баам чи ялч байгаа. За тэгээ. Гэтэ ялта. Ой. Бүтэ хараа. Би бүр бүтэ уулзахаараа асуу гэж одоо заадах юм бол бүтээр Очлын би муудгаас өмнөх нэг уулзалт тгсэн. Юм альцаа салсан. Тэгчээд уулдаа яг нүрд болсон уу шал өөр болж болчихдаг гэж үний юм уу? Үд амдлын үйл бодол бох юм. Яг ер нь тийм одоо хүнд өвчний ард болвол хүн нэг юм янот ч ихсэйг үн цэнтэл байд юм байлээ. Тэгээ ер нь дандаа харамсах сэтгэл маш их төрдөг. Дахиад нэг 10 хоног байсан бол тэ нэг жил байсан бол надад дахиад юм боломж олцсон бол би тэгнэ гэж. Тэгэд бид нар ч юм болов ингээд залуу хүмүүс дандаа аливаа зүйлийг хийх бодоол, анализ хийгээл эхлэх гэж маш их уддаг шүү дээ. Тэгэхээр аливаа зүйлийг эхэлнэ гэдэг бол 50% байна гэдэг бол аюу хүний юм л. Тийм учраас
би бол тэр цагаас хойш бол одоо бол үнэхээр нэг зүйлийг сэтгэж байгаа бол бодож байгаа бол эхлэх л аюу хчээд болсон. Дээрэс нь энэ амьдралд олдж байгаа хорон мөч тутан бол аюу хүн зэнтэй гэдгийг асар их мэдэрч байгаа юм л да. Зүгээр за тийм одоо яг ингээл эмнэлгийн орон дээр тэр хүнд өвчний ард бол ингээл өглөө орой ингээл нойр хүрэхгүй шүү дээ. Янз бүрийн бодогдол мэдээд өвчнөдөө шаналх хүнд өөрт маш хүнд. Тэгэл ингээл унтгаал хэвдээ унтмааргүй маш их санагддаг. Бүр их одоо унт бүр унтчихгүй гэж. Аюух том айцтай. Тийм шүү дээ. Тэгээ тийм учраас ингээл унтахгүй хичээдэг. Тэгсэн мөртлөө мэдээж хүн унтчихна. Тэгэл ингээл гинт гэт цонхны цаанаас нэг бүдгэн ингээд нэг нарны гэрэл тусна гэдэг бол айгүй гоё метр юм шиг л. Тийм бол би өглөө болно гэдэг бол айгүй гоё юм байна л гэж боддог. Тийм учраас одоо бол жишээ нэг өглөөний нарыг харна, тэр өглөөг мэдэрж ийна гэдэг бол хүний амьдралын хамгийн сайхан зүйл. Тийм учраас тэр өглөөг мэдэрсэн тэр ирчүүчээрээ тэр цаг минут хором тутмыг дахиад харамсахгүйгээр үн цэнтэй өнгөрөх ёстой. Бид чинь яг л цаг хугацаа ингээд нэг их үн цэнтэй тооцохгүйгээр өдөр харагцаагаад байдаг шүү дээ. Тэгэхээр бид үнэхээр энэ цаг тутмыг бол өөртөө зориулж явах хэрэгтэй байна. Тэгээд нэг их би бол одоо боддгийн би өн хүнд нэг муу санаж угаасаа л ер нь тийм санадаг хүн биш. Гэхдээ би одоо бол илүү хүнийг хурдан их уучлж сурах хэрэгтэй байна хүн. Тэгээд хүн ер нь муу санадгүй залуу зүйлийг мартаж сурах хэрэгтэй байна. Тэгээд баярлсан бол сайхан баярлснаа хэлж тэг талрсан бол талрснаа хэлж ер нь өөртөө юм сэтгэл хангалуун хүн ер нь амжих хэвээр байна аа гэж их боддог болсон. Тэгээ одоо бол цаг минутаа надад бол аюу хүнтэй. Тэг үнэ үнэ гэж яг уутахаараа энийг асуу гэж бодсон. Тэр остой гоо хариулт. Тэггүй нэг манай ялт чинь буруу бодоод юу гэж боддог гэсэн бол харамсдаг үхээ. Дахиад нэг гурван цом гусчих гоё гэж бодсон. Гэхдээ ер нь бас хүн яг нэг бол цаа ийм хийж чатаагүй шүү. Тийм бич та хийчих байсан шүү гэж бодох واخ шүү гэсэн ялцчих. Зөндөөл их юм бодох واخ. Газар дээр урдчлагаа төлбөргүй хамгийн сүлийн хамгийн хүчирхэг дэлхийн брэндүүдийн цахилгаан бараг хэрэглээний лизингээр шууд авах боломжтой. Утас 7766-66-99. Харамсмааргүй амьдрамаар ингэсэн. Тэгээ Тимоны ид үе шүү дээ. Олон танигдаж гарчиж байгаа таник сонсдог байсан шүү гэдэг ид үе хэр харамсахааргүй өнгөрсөн байл гэх тах. Олон талаараа би бол одоо жишээ нь миний тэр нэг дуртай зүйлээ хийж исэн зүйл одоо үе мөч болгом бол миний хамгийн аз жаргалтай мөч юм л дээ. Жишээ нь би одоо тэр хүүхд байхасаа яруу найрыг үздэг байсан. Тэгээ шүлгийн номоо хид хидийг хэвэлсэн. Тэгээл оюутан болоод ингээд хурал зөвлөгөөнд ихтгэл тавьдаг. Тэр үе оюутнууд жишээ намааг бол мэднэ. Тэгээл ингээд дуу уур гаргаад оройн гинт тимон бол тайзан дараагаар өдөр нэг оюутан болоод те ингээд бүхэл зүйлийг оролж исэн. Жишээ нь одоо оюутан байхдаа чинь хуулийн цагийг би ясна 40 гаруй анги товсон шүү дээ. Тэгээд өнгөлөгчийн дүрдэн. Тэгэл ингээл ер нь бол тэр дуртай зүйлээ хийж исэн мөч болгон бол хүний амьдрал хамгийн дурсамжтай. Тэгэхээр одоо жишээ зарим төйдөг байхгүй чи ингээд нэг удаа би нэг амар арга хэмжээнд дэр лээ байж исэн чим. Манай энэ айстопийнхэн тэгдэг байхгүй. Манай хүн мэдчих тэгдэг. Манай салбраас дөрсөн гişүн гэдэг. Тэгэхээр би бол тэрэнд аягүй дуртай байдаг. За. Зүгээр л миний одоо залуунаас цаг хугацаа тэнд өнгөрсөн. Гэхдээ тэр бол надад өөрөө тэр үе мэдрэх асар их тийм мэдрэмжийг надад өгсөн. Тийм учраас би бол цаг хугацаатайгаа зэрэгцэж амьдрдаг орчин цагийн иргэн байх гэж хүсдэг. Тэрээс их хурлын тэр 76 дотор шал өөр уур амьсгалтай шал өөр ертөнцөдтэй ямар сайндаа би ингээл нөө залуучууд coin ярьж гээ энэ крипто валют ярьж гээ энэ ч юм бол бүтэхгүй агарын юм гээд манай хэд ярьж шүү дээ. Тэгэхээр би тэгээд илдэх та нартаа та наргүй явцсан тийм үү зөв ер нь бидэнтэй бидэнгүү дэлхийн ертөнц ингээ урагшилж шүү дээ. Тэгээд тэнийг мэдрэхгүй гээд бид яах тийм шүү дээ. Тэгэхээр одоо тэгээ би энийг сонсд би зөвхөн люминог сонсд би блэк пинк сонсохгүй гэж хэлж жишээ нь болохгүй зүт бид нар ч цаг үетэйг тэгэхгүй ингээл А одоо энэ цаг үед гарч байгаа чинь дуучдыг энэ цаг үеийн залуучууд сонсож байгаа тэр хөгжмийг тэр соёлыг бид ойлгохгүйгээр ямар ч улс төрч энэ улс орныг удирдахгүй байхгүй. Уршилна гэж байна. Уршилна гэж байхгүй. Тийм учраас жишээ нь би ингээл манай одоо хүүхд манай охин ингээл Black Pink гэдэг хамтлагийг баян сонсож байна. Би тэрийг ойлгохыг хичээж байгаа.
надад бол үнэхээр чихний холоор заримдаа сонсогдож шít. Яана ч одоо тий. Би бол нөгөө яг энэ хүмүүсийнхаа заасан олдсгүй хипхопыг л ойлгоод өгдөг. Тэгсэн чинь дундуур. Тэгээ нөгөө гар утсаа өрчөж клип хийгээд алаад шít. Одоо манай энэ одоо сүүлийн дуучд шít. Одоо нөгөө Вандебо нуч чинь тий. Тэд нар чинь ингээд шал өөр өртөнцөө шít. Бид эхлээд бол би ингээд айгүй сонин гайхдаг байсан. Яаж ингэж тест бид нар чинь нэг дуу хоор хийн гэж аягүй сүртэй үг мүгэ бичээл те одоо ч юм уу зүгээр ингээл газ бичүүлээр гар утсаар бичиж гэлээ хэдэн мянган дагагчид нар үзэж шин нэг нэг болц те тэгэхэд тийм ертөнц ингээд хажууд ирсэн юм чи энийг ойлгох л хэвчээ зүг гэж одоо би бол цаг хугацаагаа ингээл аягүй нийцэж амьдрж байгаа учраас сая одоо ингээд төсөөдрөөр дуулаад надд бол энэ аягүй аз жаргалтай байна одоо нэг хамгийн гол нь залуучууд миний үгийг бас хайрцангуй ингээд сонсдог. Би 3 жилийн өмнө нэг дижитал студент гэх лекц уншаад тэрэн дээрээ бас нэг клип мэлээ байдаа л ингээд тэр үеийнхээ оо дурсамжийг яриад ингээд тэр үе 12 дугаар анги хүүхдүүдэд заах нь ингэж явсаа оо та нар ингээд эсээг ингэж үчигсэн оо лекц ингэж үчигсэн дууны аянд оруулаад онлайн тодорхойлтыг цээжл мэжл гэл ярьж байгаа хөөхгүй. Тэгэнгүүт л одоо тэр үе одоо манай 62 одоо энэ сонгины сургуулийн хүүхдүүд ээж аваад чи чирэл ах хийсэн гэд манай хүүхд хичээлээ сайж гисэн ч гэдэг юм уу те яг өөрсдөө ингээ хэлэр ярихыг аюу хичээж байгаа хөөхгүй тэгэхгүй тэгээл улс төрч үнгэхээрэл сэмбэгнээд баг би сая тэр нөө төрсөн өдрөө дуулж байгаа бичлэгээ чагараад хөвдө баярлаа яа гэх юм бол улс төрч юм болцохоороо улс төрч энэ нэг нэг улс төрийн ямбан сууд юм эсвэл орчин тийм байхыг шаарддаг юм аа за одоо би бол бааж юм чинь бааж хэрвээ их хурд гарчих юм бол ээ базар бай надад л уулдахгүй баг уулзахгүй баг Тийм ноч минь хүлээж байгаа туслахтай уулзж иж орж ирмөрч цаг авмааг наачууд юу гэж галзуух бол тийм юм баггүй юу. Тэгэхээр хизээш тээшээ гаргаж болохгүй. Насаар нь дарж явах хэрэгтэй юм баггүй. Тэг дүүргээ төлөөлөгч болох жоохгүй юм баггүй юу. Би ихтэй нэг юм. Би тэгэж бодохгүй. За одоо нөгөө улс төрийн карьер имиж бүрдүүлсэн үн чинь төрсөн өдрөр дуулаа яаж байгаа нь харин таалагдахгүй. Тэгээ өөрөөрөө байх шиг сайх юм хаана. Тийм ээ баяж. Оо, юурсо. Тэмийн найзууд дээш гарч. Гэхдээ өөрөөсөө өөрөө л байх нь хамгийн чухал шүү. Би яагаад сайн одоо нэг айгүй гоё асуулт сух гэдэг. Хүн чиг нөгөө яг одоо гэж чи одоо тийм үү? Гард ирлээ. Тэнгүүд одоо яг тэр үед одоо би ярьж байгаа шүү. Одоо нэг 18, 19, 20 насны ч үеигээр байгаа. Тэгээ тэр үеийн охтууд тухайнхаа нөгөө ингээ нөгөө яг үеийнхээ залуусаа сонирхдаг байхгүй. Тэгэхэд яг энэ маас өөр хэн байгаа бол энэ залууд яаж уулзах уу гэл бүх юм болдог гэсэн байгаа. Одоо тэр талаараа нэг жоохон ярил яад юм бол алуулч Тэгэхээр ер нь бол гэр бүлээс өмнөх юм чи гаг байл. Маск нэг 3 дугаар хайрын хүнсэч гэдэг оны клипэн дээр маск тайлдсан шүү дээ. Тэгээ яг уу бас сенсастай байсан. Аа. Аа заа заа энэ юм. Тайлцгад өтсөн чи маскаа сууд учраас. Эмхтэн хүн байтугай би үрл бодож байсан юм шүү. Тэгээ маск тайлгана. Аа ийм залуу байт юм аа тухай дүү. Тэр клипэн дээр хайрын хүнсэч гэдэг оны клипэн дээр нөгөө хажуутлийнхэн айлынхэн нэгтэй нөгөө масктай залуучин дурлаад тэгээ нэг өдөр нөгөө маска гэртээ тайлаа явчихсан. Маск нухаа авчихдээ шүү дээ. Тэгээд нөгөө царайгаа харуулад азартдаг. Тийм клиптэй. Тэгэнгүүт одоо бид хийж бодоод байгаа. Одоо ер нь нэг клип гаргая. Тэгээд тэрэн дээр одоо тэр маска тэгээ алдсан үеэс эхлэв те. Завур алах нь. Ер нь завур алах нь. Тэгээд үзүүл ер нь яад ингэдэг. Тэгээ яагаад тэр идэгсэн бэ гэсэн чинь би энэ их хурлд орж ирээд оюуны өмчө эдийн засгийн хэрэгэлтэнд оруулах гэх хуулийг би санаач батлуулсан. Энийг манай одоо урлагийн хаяг хэрэглэх хэрэгтэй байна. Жишээ нь барааны тэмдэг, зохиогчийн эрхийн гэрчилгээгээ нөгөө бит бус зүйлийг үнэлүүлээд тэрнийгээ одоо процент тавь зээл авч болдог юм л хууль. Жишээ нь одоо Lumino гэдэг трейдмаркийг хэдэн төгрөгөөр үнэлэх юм. Тэгээ би чамд хайртай гэдэг дууг тэгээ оюуны өмчийн тэр зохиогч хэрхэн гэрчлэгийг хэдэн төгрөгөөр үнэлэх. Тэгэх юм бол тэрийгэ барьцаалаад дахиад зээл авдаг, шинэ төсөл хэрэгжүүлж болдог. Тэгээ ийм бит бус үнэлгээг үнэлэх хэрэгтэй байхгүй манай ус. Одоо жанцан нурууга мандахос хэсэг хатны хөгжмийг хэдэн төгрөгөөр үнэлэх хэрэгтэй. Зөвхөн тэр хүний тэр одоо трейдмарк барааны тэмдэг. Тэгээ ингээд ийм хууль хийсэн. Тэгээ одоо энэ хууль амьдрал дээр маш их том биелэл олж байна. Тэрний юу гэхэд одоо энэ NFT. Одоо non fungible token гэдэг шүү дээ. Тэр энэ болохоор ямар онцлогтой юм бэ гэхээр ерөөсөө наад бит бус токенуудыг гарах. Тэгээ түүнийг олон улсад ингээд гарах юм, биржүүдээр дамжуулан гарах юм болцоо нь бид нарт бий болчихлоо шүү дээ. Тэгэнгүүт
хүмүүс жоохон хол сонирхсодод байгаа. Тэгэхдээ яг зарим дуучид уран бүтээлчд хилцэн явж байгаа. Тэ одоо чинь уран зураг зурдаг зураач нар энэ төр хийгээд байна шүү дээ. Мөнгө төгрөг босгоод. Тэгэхээр ерөөсөө энэ хуулийн амлиулыг гэдэг утгаар нь би 300 NFT гаргая гэж боддог. За. Тэг яг одоо тий Тимон гэд нэг тий. За. NFT гаргая. За. Нэг 10 300 хүн үзэх нь шүү. Тий. Тэг 300 хүн үзэн. Тэгэхээр 300 хүнд нь жинхэнэ одоо орчин сонирхоод байгаа нэг пянцтай ч юм уу тий. Пянцтай. Тэнгүүтээ тэр нөгөө клип байчих юм уу? Тэгээ тэр нэр клипнээс нь тэр яг тэр нохоо зүгтдэг хэсгээс. За янцтай. Тэг 18 жилийн дараа гэдэг эхлүүл. А 18 жилийн дараа гэдэг эхлүүл. Буцаад энэ Вандебо гангбей мэйтгээ үзүүл яадаг бол. Нэг ч хүүхдээс нэг ч төрөө авдаггүй. 87 хүүхд байна. Тэнд өөрөө хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй хүний хүртэл ажилд аваад тэнд асрагч хийгээд байж байгаа. Тэр цэцэрлэгийг илүү өргөжүүлье гэж бодож байгаа. Тэгээд ингээд нэг яг нэгт энэ хуйлаа ингэж бий болгоё. Хоёрт өөрөөрөө дамжуулж хүмүүст нэг инспирэшн бас өгье гэж бодод. Эремгээ Батруудын сүр хүч их дэлхийг дагчин чичрүүлж нэгэн нар нийдор нүүдэлчин турхтныг ертөнцийн цэжинэ Монголын тунхаглав. Око Монголын нийтлэл хүчрэхэг барс хэдэг билгэдэн эзэнт Монгол картаан Монгол түмэн дэн зөрүүлэнгүү тайв. Эзэнт Монгол цэнэглэж карт худал дан дагарна. Юничэл Наадхан дээр чинь заагаад ингээд нэр ёстой юу юм байна. Улс төр чинь ярих би чи өөрөө улс төр сонирхт бол улс төр л авах гэдэг. Миний сэтгэл тэнэ жохлон гүшүүн биш те Монголын авиц чинь дуу чинь жохлон. Жохлон гүшүүний улсын хурлын гүшүүн багта тоглолтыг явуудах нь уур үз байхгүй. Энэ ч одоо миний төлөө хууль батлаа суучих гэсэн чинь солироо тоглолтыг явуудах өвчтэй юм уу? Тэгээ би бүр фэйсбүүк дээр хамгийн их эсрэг үзчихсэн. Эсвэл дуугаад болоо дуучнаа эсвэл хууляа батлаа хуульчаа хийгээ. Энэ зарчимтай мөрөглөхгүй байгаа. Яа, миний бол зүгээр тэр дуучин бол үнсэн ажил биш л дээ. Хобби яваад байгаа. Би чинь уучлаарай зэлтээ мэн. Би дөрөв ажил биш. Зэлтээ төрний асуудаас бутуулчихин. Төрний асуудаа буцаад очий ойлаа. Шууд маск сэж шууд. Аа за за тийш ба. За тий. Нөгөө охтууд хайчваа. Аа тэр үү. Нөгөө араас Тэмөний маск тасснаас маск тасснаас хойш охтууд хайчваа. За тэд нар маань одоо их их нь 2 3 хүн болсон. Тэгээ одоо хамаагүй юм ярьж байгаа. Тэд нар бол доот нэг 2 3 хүнтэй болсон гэж үү? Болсон болгоо. Цаваа хэрэгтэй. Гэхдээ басаа батны болж тэнд жид бас тийм бол. Нэг 3 хүнтэй болсон. Ноо манай намаад байгаа цэгийг клип үүсчихвэ. Хүй манай найз ээж үүсчих шиг болсон. Болсон болсон. Чи баг ээж баг болсон байл. Одоо эхнээсээ ер нь Именэрч болох гээд явж байгаа хөх зарим нь бол тийм шүү дээ. Тэгэхээр чи ойго нөгөө юу яагаад тахгүй. Тэд нар одоо мэдээж 2 3 хөх ээж болох насан дээр очисон л доо. Гэтэл тэр үеэр олон байваа гэдэг тахгүй. Тэдгээр үүгээ чамруу хитэн байж байгаа гэсэн үг. Одоо тэгтээ надад сайн гэсэн нөгөө би төрсэн өдр дээр манай найзууд ирээл ингээл дууллаа л да. Тэг би ялаад юм шиг гэж бодохгүй. За тэгсэн чи би нөгөө туслах манай 20-д залгаа шүү. Хилэхгүй би ялаад юм шиг ер нь дээ. Би чинь тэн чи миний дуу муу мэдээ гэсэн чи Уаха энэ чинь таны үеийнх байга шүү. Тэгээ. Тэгээ танаас найз нэр чинь бодлоо. Тэгээ өөрийн юм чинь сэтгэлийн бодлоо. Сэтгэлийн бодлоо. Өөрийн чигк нөгөө залуунаас багнаас нүдний өнөө нь үздэгдээд шүү дээ. А тэрнээс ч одоо нөгөө оюутны шинжилдэг аруул байхгүй. Оюутны шинжилд томдох уу? Томдноо гэж хэлдэг. Тэгээ одоо үгүй нөгөө ингээд би хамаагүй шансс сухгаад. Сайн тэр наача томдноо наадах ч юм уу яг үнэ хэлчихсэн. Сайн тэр нөгөө А 20 жилийн өмнө дуулжсэн учрал байдгаа энэ одоо камертоны дуунууд чинь зарим 10 жилийнхэн чинь мэддэг юм болоо шүү дээ. Жог хүүхдүүд юу ч юу ч камер. Тэр нөгөө юу манай 16 7 то манай нэг дүү энэ манай хамаатны нэг дүү чи нөгөө дуучин болтыг харснаа. Энэ шүүхч ах гэж амжив. Энэ шүүхчээр нь харж шүү дээ. Гэхдээ би Монгол юм байли. YouTube дээр та нар байгаа. 10 та хүүхдүүд Майкл Джексон сонсох гэж байгаа шүү дээ. Дандаа дээр юм бүр дээлтэн ч Мэд. Тэгтээ яг одоо энэ нөгөө зарим юу ч мэдэхгүй юу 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 тий. Тийм үү тэр
одоо нэг тийм дэлхийн тэр зарим нь мэдгүй. Гэтэл яг энэ voice entry шүүж байгаа одоо тэр Ока энэ дуучин болд эдэр бол юу л та? Харицсангаа цаг үетэйг хөл нийлүүлж явж байгаа. Тийм үнэхээр л та. Аа тийм мундаг ингээд цаг үеэ мэдрээд явж штэ. Сонсоод анимед бол байхгүй. За чи ахаа залдууч би ахаа ахаа буцаад авчих цаа. Сайн гэдэг бас хой бодол орж ирсэн. Наа мэдээд байгаа биш үү гэдэг. Наа мэдээд байгаа биш. Бас бас юм гарч ирсэн байл. Оо тимон чи бол саг залуу гэдэг бол манай ойхын бүгд мэдэн бүгд мэднэ. Тэгэхээр яг саг юмчаар асуугаад байгаа байхгүй. Чам дөрөв уцсан чинь хэдэн мессеж ирдэг байсан бэ өдөрт эмгтэн өнөөс. Тухайн үед сэлэнгээ уучлаарай би өмнөх юм аа. Тэр үдээс өмнөх юм яриад байгаа шүү. Шаал өмнөх юм яриад байгаа шүү сэлэнгээ. Сэлэнгээ чи 2 он танилцсан байрна. Аа би чи 2007. 7. Заа та 6 оноос өмнө юм байна. 2001 онд багт тайлсан мэт. 1 онд багт тайлсан. 1 2 2 3 онд л. 3 паах 3 багт тайл 3-аас 6 п бурхан би. Тэр амьдралдаг амьдрж үцх юмсан. За 3-аас 6 онд тэгээд өдөр төр хитэн мэсч хүр юм ингээд танилцъя, уулзъя, мэд ирнэ юм сте. Оо бас ирнэ. Ирнэ сте тийм. Чи өөрөө бол хэр танилцъя явуулах уу буцааж? Тэгэл та мэгэл та гэдэг мэсч. Одоо ч ямар фейсбુક байхгүй шүү. Байхгүй. Хай тав л байсан мэсч. Хай тав ч одоо баг эхлэхгүй шүү. Эхлэхгүй байна. Мэсчний үе юм биш үү? Мэсчний үе шүү. Дугаар мэсч. Снэйк тоглолтог л үед шүү. Тэр чи хэцүү шүү. Яг тэр үе шүү. Угасаа амар ингээл хоологийн ягаал тасаа. Хөөе нөгөө юу л байсан? Samsung-ийн нэг утсууд гарч ирсэн үе шүү. Зөнгөж олон өнгөтэй биш нөгөө нэг ингээд нэг 2 3 өнгөтэй гардаг тийм. За усрал хамгийн сайн BlackBerry л байсан. Бага л тийм. Тэгээ би ингээд байхгүй. Тэр үуч нэг би одоо санд одоо манай энэ дүүнэр мөнөр бед студ дээр онготл. Нэг хүнтэй чатлаад байна. Монголоид өгөр чатлаа шүү дээ, тийм. Чат Монголоо. Чат Монголоогоор шал. Дээрэс нь царай мэдхгүй. Тэгээ тэрнтэй тас чинь рүүм үсгэж байгаа. Рүүм үсгэж өдөрөө тэрнтэйгээ тэгээ бүтэн сар өдөр болгоо ингээд 2 цагаас ингээд. Тэгэл уулцгаар болохооч. Түй хэвчээ шатчихлаа ёо. Тэгэж орж ирдэг байсан тийм. Тэнд байгаа монголчууд байна уу гэдэг. Ингээл би чи ямар хувцастай байх ингээд. Тэр чи айгүй бичиж байгаа гэж байгаа. За би талба дээр байж яа. Би улаан оролттой байна. Тийм л. Холосч уу гэдэг. Хард тийш хараал. Би чи 2003 онд Бээжинд нэг хэдэн сар хэлийн бичлэг сурсан. Тэгээ яг чат монголоо ер чи рүүм үсгэж байгаа л тий. Алдагс тий. Чи ер нь тэгээд ер нь чат монголоогоор бүх хүмүүст танилцчихсан юм уу? Оо бас ганцоор танилцчихсан. Танилцчихсан. Сэлэнгээ тэр мэднэ үстэй. Оо. За мэдгүй. Гэтэл тэр нэг сүртэн болоог юм байна. Тэр анцаас алхахны сүртэн болоог. Дотоодтой сүртэн болох хэрэгтэй байхгүй. За тэгээ дотоодтой ирээд бол гар утсаар байна. Би хэлээд байна. Наач гэр бүл алгалтын товчоно тэргүй шүү дээ. Аюултай шүү дээ. Тийм муухай байхгүй. Зүгээр нөгөө сэлэнгээ нөгөө ганц хөр юм асуулт асуучих аа гэсэн. Тэгээ ихэд хамгийн гол нөгөө за тий тэгээд нөгөө зөндөө бичин тэр үе нөгөө гой тусамчдыг би асуух гэдэгхгүй юм чи зүгээр нэг тий заваа юм асуухгүй хоорондоо бид чи мессеж бичдэг үе байлаа шүү дээ тэгээд мессеж бичин хоорондоо хариулна тий мэдээж л тэгээд залуу хүн тухайн үед хүн амьтаа уулзахгүй гэж байхгүй шүү дээ бид тий уулзчих чи хүн бол юм хүн болдох тий залуу хүн бол нэг процесс юм чи тийм үү тий тий тэгээд тэр чи одоо яг нь залуу насны тийм үе гоё л тоо. Тэгээ дээрээс нь нөгөө би хэлээд та чи чинь нөгөө хинч биш биш. Тэгвэл чи чинь Тимон бохоггүй. Аа. Тимон би одоо санаж байна. Одоо чиний клипи бол одоо эс мэс мэс гэдэг бол сансан мэс. Ээ бурхан баг өдөр тэдж явдаг байсан тий. Хой. Зүгээр цариг наараа танихгүй ч би нөгөө Тимоштой гэхэд өө тийм үг бүхэн хэлэхээр үгүй. Тий тий үгүй тий. Яг тэгээ одоо бидний үеийн бүх охтоо. Тэр эс мэс нэг шүн нэг мессеж сент гэх нэг юм яддаг байсан. Тий тий. Нэвтрүүлэг. Тэш 4 цаг одоо юу ярьдаг байсан юм. Бүр өглөө шүү бол яваа. Яваад. Тэгээ ингээ камер ингээл байна. Ингээл яарчлаа, асуулт ирчлээ. Бид затах юм. Тэгээд тий. Тэр үеийн дураараа л байсан. Тэр үеийн сошиал юм. Өөр үеийн байх. Тэр чинь сошиал. Тэр үед ямар Facebook байх вэ? Тэр үед ямар тэр тийм аюу сан утдаг байсан шүү дээ. Ер нь FM тэгэл ерөөсөө нэг ганц хоёр хөгжмөлтөлөг. Гэртээ орж ирэл ер нь MTV асгаал тавь шүү дээ. Өөр юм. Бид нар бол бүр нэг баг авахтай. Одоо тэр дөрөвдөд хийтер нэг тавиад тавтахад UBS Music-ийн нэг гаргаад ер нь баг одолж байгаа юм шүү. За ер нь нэг олон гарахгүй тий. Тийм ч тэгээд нэг л гарна шүү. Дөрөвдөд тавтахад нэг гарна. Бүхэн үтчих юм үст. Тий. Тэгээд AES Music нэг аач өгөөд нэг шүнжин нэг 4 цаг нөтж өгнө. Тий. Тэгэл хийт болш. Тий. Тэгэл явчих шүү. Тий. Сошиал хүчтэй байж л тий. Тий. Амар сошиалхгүй. Тий. Яаж хүмүүс болго үздэг юм чи AES Music-ийг тий. Тэгэл тэрнээс бүр өмнөх үед одоо бол нөгөө нэг сонингоо цоглуулдаг байлаа шүү. Бид нар ч нөгөө Луминогийн зураг мургата супер мупер гээд супер супер сэтгүүл нөгөө хүүхдийн би юу вэ шүү дээ тийм шүү дээ сурагц сонь чин дээр чин л Лумино хандлагч байн гардаг байлаа шүү нүүрээр дүүрээ
гадных болохоор нөгөө браавого суулуулна тий нөгөө юугаа суулуулна тий тэр сайхан хайчлаад наачна наачна тий хам дээр бүх ажил яг ялчгүй лимонад тий зулуулсан зулуулсан би ч одоо лимонаг надад чинь бүх сид ин байлаа штэ тийм л фэн нэш хулгай талтдсан тий одоо олон хар ямар ч хүндэл байхгүй хар бааж дээр танилцсанаас хойш лимонаг сонсгох байсан сосмор гом байлаа ийм хүн байсан ингэж болохоор Яа, энэ харамссан шүү дээ. Танилцсандаа тэгээд сүтэн явж явах юм байна. Холоосоо. Тэ чинь юм харж байна. Энэ ийм юмнууд нөхдөд бүр тэр хол байсан л бол амар байхс байхгүй надад. Би очиж нийлэл муудчихж байгаа. Хажууд нь очиод тэгээд хавалчихж байгаа байхгүй тий. Тэрээс яг байж хэвч байсан. За тэгээд юу хамгийн гол гоё байл та. Нөгөө хүүхднээсээ бид дурсах чинь хамгийн гоё шүү дээ. Одоо ямар бидний амныг. Тэ өнөөдөр маргааш зэрэг бол бүхэн мэдчихэ. На тэр үед бидний нөгөө юу хийж явжсэн. Чи хэр шоод байсан юм бэ? Мэ нэг шалахгүй. Шалахгүй юм. Аюух завгүй байсан шүү дээ. Бас хий гэж ямар амар сайн оюутан байсан бүр мэдчихэ. Чамаас одоо хэд сурдаг байсан гэж хэлчих асуухгүй гэсэн. Асуух юм чи. Тэр чинь диплом төгсөн байт. Тэгээ би ч одоо хоёр сургууль зэрэг явж байсан. Тэгээ яг хамжуулдаг л байсан. Хамжуулна шүү дээ. Тэгээ хамжуулна. Тэ орой гол нь чинь нэг орой хөт чинь бас өөрхөн алтур малтур хийн шүү дээ. А тий амд дэвэл бас гоо. Нэр Тимонор овол бас хөөрхөн явна биз? Оо бас хөөрхөн явна. Оюутны шоу мөн үү? Оо тэр чинь под хийгээд явчихсан. Тийм үү? Под шүү дээ. Под шүү дээ. Тэр зүрэл гардаг байла. Чи манаач чи гэдэг үү? Манаач чи 3 хуван чи чи ганцаараа шүү дээ. Тэр шиг нөгөө танах авах нь арай ихгүй л үү? Аа тийм болох гэж хэлэх юм. Гэхдээ энэ чинь ганцаараа ганцаараа авна шүү дээ. Ганцаараа. Ямар ч ялгаагүй байна. Тэгэхээр энэ хүн төрчихээс бол илүү даваад байсан байна. Би 3 хуваахаар чи энэ чи надаас 3 дахин хямдхан дуулчихад л миний мөнгөг аваад шүү дээ. Тийм байх тийм байх. Тэгэхээр наач аагүй бол эднийх чинь нөгөө юм уу та яадаг баг. Тонместместер хүмүүс юм уу тавьдаг юм уу яадаг баг. Тэгэхээр чи 4 хуваах муу юм болоо шүү. Тэгэхээр эдгэр чи наач бол ганцаараа хусаад байгаа байхгүй. Тэгэхээр нэр ойдын юунуудыг хашраасан. Тэгээд дүрэл гарна гэдэг шиг нөгөө тэгдэг байхгүй. Манай тэр үед тийж ярьдаг байсан шүү. Юм сүртэй нэ дүрэл гарал та. Зүгээр. Дүрэл гарна гэдэг нь юу юм бэ? Ороод гарах юм. Чи харалт чи. Тэгээд ганцаараа авсан чи өөр. Цулуус ургаад эфем үрт байгуулчих жоохон. Аа эфем бэ? Эдгэр чи өөрөө эфемтэй байсан шүү. Юу? 98 байсан. 98, 98 байсан. Амгийн ах хэдэг авчихсан байхгүй. Талигч хин ажиллаж байсан шүү дээ. Тулгаа. Тэгс. Талигч тулгаа. Бүгдээрээ байсан. Бүгдээрээ ажилласан. Одоо манай талигаас нөө дандар дандар ус тий. Бүгдээрээ ажиллаж. Эдгэж бүгдээрээ найзууд. Нэг ангийнхан бас. Бүгдээрээ байсан. Яг хав хуучин нөө FM хөтлөгч мөтлөгч байгаа л. Тий. Танилцаал тэрнээс хойш л одоо эдгэж айгүй олон жил найзлсан. Тэр нь бол миний найзууд бол одоо бүгдээрээ л одоо баг нөө багдаал 18-9 жил. Тийм тийм. Нэр дандал дандар маань нарыг талиач болсон. Дандар сая сүулт өнгөрсөн жил болох тулгаа тий. Тэгсэн. Тэгээд бид нар чинь ерөөсөө дандаа энэ урлаг соёлоор л холбогдсон байхгүй. Тийм. Дандар дээр бид нар очиж нөгөө клипэ өгөөл, эсвэлгээ тайлцаал, тулгаа дээрээ бас тийм чинь нөгөө формула FM-д хөтлөгч багт нь очиж танилцаал. Тэгээд миний найз нөхдүүд чинь бол ерөн дандаа л бас урлаг соёлыг хийх штэ. Дандаа нь FM-ийн хөтлөгч, телевизийн хөтлөгч, найр хөтлөгч өөр юу вэ? Дайлинг суйс мөсийгээр би маш их байдаг байсан. Тэгэл ер нь тийм. Тэгэхдээ тэр хүмүүсийн одоо мэдрэмж өөр ажил хийхэд бол мундаг баг шүү дээ. Одоо манай энэ үйлсээ тий? Үйлсээ дээр ч одоо тэгэл яа ингээд мэдрэмж өөр л дээ. Өмнө донжид харуулах гэдэг. Өмнө донжид ямар ч ажлыг бол ингээд хийч шүү дээ. Ер нь хүмүүс ч юм хэрэг. Тий? Тэгэхээр одоо ер нь ямар ч ажлыг хийхэд бол хийчих шүү. Их тийм үйлсээ гэсээс үйлсээ ч юм 110 төлөө тий? Тий 110 төлөө. Хөтлөгч тий? Гэхдээ тэр нүд нөгөө нэг би одоо санаж нөгөө хипхоп гэдэг нэг нэвтрүүлэг хипхоп 110 төлөөр явдаг тэр нөгөө нэвтрүүлгийг бол баг. Хүн бол баг хүлээж хийж үздэг гэсэн байна. Нэг тоолоход явдаг уу? Тий. Чи хайрлаар дуусдаг уу? Тий. Тэр чинь нэвтрүүлгийн нэр чи юу лээ? Одоо гинт ясан цогсолтгүй юм лээ. Биш ээ нөгөө 110 төлөөр явдаг гэсэн тий юу? Биш ээ хипхоп нэвтрүүлэг өдөр тутам. Өдөр тутам. Өдөр тутам. Энэ одоо яг үсэн. Баян сонсдог ус. Өдөр тутамчаар бүх хүн сонсдог ус юм байна. Тий, тий. Яг хүлээж байгаа. Тий. Тэгэл тэр үеийн бүх дунууд явна. Тэгэл хөшлөг тэр үеийн. Тэгээ тэрэн дээр Тимоны дуу явж байгаа юм байна тий. Явж байгаа. Явж байгаа. Явж байгаа. Энэ 110 удаагийн Улаанбаатар банкны дээр байсан юм. Тий. Тий. Улаан. Тийш ерөөс матсаар аваад нэг юм гардаг гэсэн. Тэр үе лээ тий. Яг наадах шиг хэлчих гэсэн. Тийш хатуу өгөхөөр. Ингээ тойрол өн тойрол. Левтгүй. Левтэн дээр нөгөө цааш гаргаад ихний 6 дахь руу гац. Яг наадлын зэрэг заримдаа ажилдгүй. Түүтик тийш ингээ гарах гэж лээт. Ер нь тэр олон FM руу гарсан. Тэр FM-ийн 30 минутын ярилцлаганд орохын өмнө зүрх төгсдөг байлаа. Зүгээр тий. FM-ийг микрофоны хүнддэгдэг байлаа шүү дээ. Тий, үнэн үнэн. А? Тэр оршоо. Тэр чинь орондо юу хоттой ер сонсож байгаа юм чи. Шинэ чигээр сонсож шүү. Харин тий. Бүх хүн сонсож шүү. Хүнддэггүй нэг хүн байсныг би санаж байна. Тэр нэг анха. Анха тэр 107-гийн FM-д орчдог. Тэгээ тэр нэгэн сүүл үед л тэ ингээд видео тавиад юу яадаг болсон чинь FM-ийн ярилцлаганд орж ирэл тамхитай сухат. Тийм үү? Тий. Тэсэл юм биш үү? Өөрөөр хэлэхэд өөрөөр хэлэхгүй тий.
А гэтээ ерөнхийдөө бол би ингэж бодоод байгаа. Тэр бид нар бас гоё соёлыг түгэж гисэн тэр үед. FM үүд. Би бол их нөгөө FM үүдийнхээ юм бол үнэхээр баярлагдав. Тэр үед байсан нөгөө яг одооний сошиалтын нэг хэсэг шүү дээ. Тэнгүүд яг бүх хүмүүс яг тэрийг яг ингэж сурцсан. Ганц зэрэгээ сонсон. А тэгээд хипхоп гэдэг тэр урсгалыг ч юу дэлгэрүүлэхэд аягүй их төвчин зүйлс болж байгаа зүйлс тэр шүү дээ. Тийм үстэ. Эсвэл гарын тэр дээ. FM гэсэн чинь нөгөө десанти дээр нэг бас ярьсан. Десант нөгөө Эрдэнтед очиад FM ярилцханд ороод за ингээд десанта Эрдэнтед ирсэн юм сонь сайхан юу болов юу ах вэ Эрдэнтед дээр яг шахаад цодор гэдэг дээ. Тэгсэн чинь нэг хүн уцаар холбогдоод тэгсэн гээ. Чи одоо десанта ямар бүдүүлэг юм бүдүүлэг юм арх марх ингэж ингээд олон нийтийн хэрэгслэр мөс. За чи ямар миний аап шүү дээ. Миний юу хийж байгаа юм бэ? Арх шахаад цодтдаг. Оо яг десант гэнг байх үед аахгүй одоогоос. Одоо ч юм уу шал өөр ингээд нийгэмцэн. Нөө манай анхаагийн нөгөө нэг нийтлэг одддаг үстэ. Хайрлсан юм аа гэдэг. Чинкэн гэнг үед үстэ чи. Тэгж уучралт гэж гэнг байсан уу? Би тийм байгаагүй. Гэнг байгаад. Энд чинь бас бүрч амар гэнг. Тийм гэнг манг байгаа биш шүү дээ. Экос эрүүл амьдралын ус. Спонсор дээр тэ бажилт логийн үнд тгэгч цэник нэрээр эрүүл текст харахгүй юм чи. За манай энэ цэник угаса энэ манайхан ганцхан эдийг хамгаалах гэдэг энэ бол эрүүл мэндийн маш ихтэй зүйл. Чи бодоод хэрэгэлдэг баг. Тэгээ эргээр бол өдөр болгон ууж явах хэрэгтэй гэж боддог тийм. Бид нар ч одоо энэ цэник түр орчоод байгаа шүү дээ. Энэ цэник ирсэн сош. Энэ бол хамгийн гол нь маш олон төрөл байгаа. Тийм. За тэгээд мөн бажи ялтлогийн ивент тэтгэгч. За мөн бажи ялтлогийг та бүхэн дидишээр хүлээн авч үзэх боломжтой байгаа. Дидиш маань таны хүлэг урамшуулт худалдааг 1 2 дугаар 3 дугаар сард явуулж байгаа. За тэгээд 3 дугаар сарын 22-ны хүртэл таны хүлэг машины урамшуултаа урамшуулт маань үргэлжлэнэ. Дидишийн бүх хэрэглэгчд оролцох боломжтой. За тэгээд Lada Granta, Lada Vista авто машин ийцэн болох боломж та бүхний өмнө нээлттэй байгаа шүү. Бид нэг ингэсэн юм аа, энийг хүмүүс бас асууж явах. Ягаад дидиш тавьсан гэж асуулсан. Энийг хэлгийч нөгөө одоогийн бид чинь нөгөө манай нэвтрүүлэг ганцхан YouTube дээр тавигддаг. Тэгээд YouTube гэдэг платформ бол мэдээж үзэхийн тулд бас тодорхой хэмжээний дата хэрэгтэй тий. Баян гэдэг чинь цаг 30 минутын нэвтрүүлэг шүү дээ. Тэгэхээр видео юм нэлээд бас дата өрнө. Аа тэгээд нөгөө боломж нь бас ингээд судалгаагаар ингээд харахаар бас бүхэн бас тэр нөгөө хангалттай юм даа боломж байдгүй. Тийм бол бид нөгөө дидишд ингээд үнгүй авьж байрлуулчихад тэгээ нөгөө YouTube дээр үзүүлэх боломж одоо юу хэвэл шууд та бүхэн дидиш үзэх боломжтой болчихо. Тэгэхээр нэвтрүүлэг манд бүх хүнд илүү хүрээсэ гэдэг үднээс дидишд бас тавьсан. Орон нутгад бас үзэх нь шүү. Орон нутгад. Тэгэхээр бас нөгөө дидишигэндээ бас баярлалаа хамтарч бас юм үүдэг бас бий болгож байгаа бас баярлалаа гэж хэлмээр байна. Би нөгөө бид тэр бас нэг асуух гээд улсын хурлын гишүүнд юу яах хэрэг байдаг бах тий. Дуудлагын жолооч дуудах хэрэг байдаг бах тий. Аа ууцсан тохиолдолд л баг тийм. Чи дуудлагын жолооч яах гэж дуудах нь ойлгомжтой бит юм балай юм байна. Уугаагүй тохиолдолд дуудлагын жолооч юм хөргүүлж гэж болд юм байна гэхдээ. Ер нь дуудаж байгаа юм биш үү? Энэ дуудах байха тийм. Тэмүүн бахад дуудаж гисэн үү? Наа чи тэмүүн багцсан чи. Тэмүүн бахад дуудаж гисэн. Таксич лээс үү? Таксич лээс наа. Би санда гараа өрөдөг такси л таад ирч. Гэтэ ер нь баг дуудаж байгаа юм биш үү? Тийм баха тийм. Бич болно дуудлага. Одоо ихдээ UbiCab гэдэг аппликейшн бол гарцсан байгаа. Гарсан тэр супер. Тэр үү тэр. Манай бас өнөөдөр нэвтрүүлгийн маань юм уу UbiCab. Тэгээд харин чам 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 чөө ч одоо бол дуудлагын таксид дуудах юм хэрэггүй болчлоо л да. Ерөөсөө хот хэрэглэхгүй байгаа юм шүү дээ. Бая ядраад дуудлаа шүү дээ. Ядраад дуудлаа. За батал. Я бас дуудлагын дуудлаа. За за за. Гэтэ хүн ухаж байгаа. Хүн ухаж байгаа. Гэтэ бас нэг юм хэлмээр байна. Бас нэг гой зүйл гэх юм бол нөгөө UbiCab-ийн маань хоёр дахь өдрийн 10 цагаас 12 цагийн хооронд 10-аас 12 цагийн хооронд промо код дээр UB7780 гэдэг код хэх юм бол таны аялаас 50,000 төгрөг хасагдах юм. Тэгэхээр ойрхон явах юм бол үнгүй яваад тахна шүү дээ. Хоёрхан цаг гэхдээ хоёр дахь өдрийн 10-аас 12 цагийн хооронд хэлмээр. А хэн бол ядруул дуудах юм байна. Очрол болдрол. Гэхдээ одоо ядрахгүй байгаа л да. Би ч бас ядрахаар дууддаг үү дээ. Өөр үедээ л дууддаг байсан. Хэрвээ бажигт флогийг бас танд үзэх боломж олгохгүй бол сар шинээр үнтэлс гарч байгаа 5000 8000-ын картуудыг ашиглаад дижиталар бибиндээ бэлэг өгж болно. Тэр нь юутай вэ гэхээр 5 бол 8 гига дататай очих юм урамшуулт хөтөлбөрийг үнтэл маань зарцсан байгаа шүү гэдгийг хэлэхэд дуулах таатай байна. Юу яа юм? Нөгөө нэг буцаад Тимон руугаа дахиад очие. Яг гэх юм бол нэг би ингэж бодод байна. Учрал гэдэг гişүүний ярьслахыг, учрал гэдэг залуугийн тэр дуусын хурл дээрээс хэлж байгаа үгийг за тэр нэг хурц хурц үгнүүдийг бүгд хүн л харж байгаа. Залуу үе маань бол сонирхчгүй байгаа. Яг тийм бол хүн чинь нэг улс төр сонирхдаг нас гэж байна тийм. Залуу 12 дэх хүүхэд 13 дэх хүүхэд улс төр сонирхдог байвал солиотой байх байлгүй.
Тэр яг Тимоны амьдралаар амьдсан нэг 3 жил байж тээ. За тэр нөгөө гоё онц сурдаг, ихтгэл тавьдаг оюутныг хасаад яг тэр Тимоны амьдрал яг ямар амьдралаа гэдгийг л хэлээд өгөөч. Хаа тийч алах вэ? Хаа. Ойл гин. Тэр нь байрмаар дүрсэхгүй яах вэ? Байрмаар дүрсэхгүй гэртээ. Гэртээ. Гэртээ аав ээж байх уу? Байлгүй байх уу? Тустаа мустаа бол биш юм байх. Биш. Юу аав ээж тэгээс. Гэтэ өрөө рүү аав ээж тэгж орж ирэхгүй. Тий. За за. Чи юу дуулаад байна л гэдэг вэ? Юу хийгээ яваад? Юу хийгээд байна лээ тий. Тий. Ер нь тэр өрөөрөө хэрэг хүмүүс орж ирэх орж гарах уу ер нь? Тэр өрөөрөө. Тэр хоорхон гарна шүү. Хоорхно. Хоорх. Тэгтээ яг манай бас найс нөхдөд ирээд. Чи хоног өнөөдөр ер нь хэрэг явах уу гэрээсээ? А бас явж ирсэн үе байсан. Тэр 3-6 оны хооронд л явна л да. Яг бас залуу үеимчний диско клуб шүү дээ. Мөрөөр бүр орно шүү дээ. Орно явна. Шоудахгүй гэж байхгүй шүү дээ. Бас шоудна. Би яг нөгөө ордгоо гэж хэлчихсэн бол битээ нэг тавтгын өрөө нэг дайрцсан яг сайн хэлэх гэсэн үүдсэн ордонд орно шүү дээ. Орно шүү дээ. Орно. Зөндөө орно. Яг нэг гарцуу орсон хамгийн клуб юу вэ? Дурсамжтай. Оо одоо тэгэл. Тэр үед ч одоо юу юм бэ? Яг дуулж хуурдаад бол нөгөө түрүү хэлсэн топ 10 менээр бол орсон. Тэг яг хэвтэй нөгөө юунд ордог байлаа шүү дээ. Нөгөө миний бар клуб чи ер нь тэгээд Холливуд арирагтгаал дууссан юм аа тий, тий. Холливуд яг нэг яд дошин дээр нь дэрс дошин шийдэ чи бидний яг үе. Үе. Гэхдээ дэрэс нь идэх цайг. Тий, ингэсэн. Ойрхон дэрэс нь Холливуд арирангаар орно. Аа дараа нь бол нөгөө яг энэ Метрополис Медюза зүзүүсагийн үйд чаг нэг ид бас нэг дуул чуурддаг. Тэ одоо нэг клуб лөө бисэд явхаар бас тийм зохимжтой биш тийм биз. Энэ нэг юм одоо. Тэ одоо бас хальт хүмүүс таньж байдаг болчихсон. Тэр үеийн чи Тэгээл нэг ваар одоо хэсэг явж ил даа биш гээд тэгээд ахгүй хариг татаадсан байх тийм. Тэгээд татаад болцсон. Аа, огт угаасаа танихгүй үедээ бол Холливуд Ариран гэд бол явж исэн байдаг юм аа. Гэхдээ Ариран гэж бас гол клуб байсан шүү дээ. Холливуд төрөж яаж яах тэгээд нэг нь энэ талтыг нь энэ талт шүү дээ. Нэг байрны. Хайшаа гараа шүндэл хоёрлоо нь орчихно. Холливуд Ариран. Сүүлд нүгөө тэр нэг доороо гараачтай одоо ирээ юм зүт. Ард ирэхин тэнд. Амьд Холливуд уу? Тий. Тэгээ Холливуд тийш очив. Аа тий. Одоо ч байна. Тэгт чинь би тэр нөгөө доор нэг клипний зураг авсан байхгүй. Аа тий. Тэгээ нэг клипний зураг аваад бас нөгөө хотгийн усан дотор ч 3 цаг. Аа тий. Бороо клип нүдсэн шүү дээ. Тэгээ ер нь тэгээ нэг яг тэр Медюза Метрополисийн үед бол их ороогүй шүү. Их ороогүй тий. Тэгээ ямар сайн дэ одоо бол клаб бол миникар клаб бол тэр Ариангтай л дууссан юм шиг байна. Дахиад ирэх болохоор үгүй тий. Ер нь баг ороогүй тий. Тим хүмүүс чинь дандаа ахуй харагтал дуруул орцсон байдаг гэсэн шүү. Хата тийх хоо хэн ч одоо ахуруулахгүй. Ахуруулахгүй бол гадуур манайс шиг чөлөө явтаа гэж ажиллах гол зөхөрлө гэж байна. Гэхдээ тэр Ариан чинь нэг ап бол юу вэ? Нэг үнэг үлээ, хоёр ап бол нэг үнэг үлээ. Баа. Тэр дээр нэг кас, кас пивтэй. Кас. Ретро, юу дээ ретро кас нэг тиймэрхүү их тийм пивтэй. Юу үлээ нэ? Ямар прайм блэ? Ахс нэг юм байсан. Чи юу нэ? Юу? Тэ нэг цэгийн 500 гүтсэн бол бас хашраасан шүү дээ. Цэгийн 500 гоо. Тэр Мөсөө тэрийг ч угсаар бүхэн ашиглав. Тэр Мөсөө 2 дугаар байрыг тойроод явж өгсөн шүү дээ. Өөртөө хитэж би яг тэр одоо. Тэр цээч тэр ага хашраагагүй байсан байхгүй. Тэр цээч бүхэн 500 зтэй. Тийм шүү дээ. Тэр ас. Тэр тэгээд яаж ашиг болоод идэв чинь. Тэр юу нэг ямар амттай байсан болоо гэж бодчих яваа. Их л гоё гээл гусаад байсан. Мөрөөд тэр ч одоо автоп тий ялгаа ялахгүй шүү дээ. Ялахгүй шүү дээ. Тэр гашууд юм бол баг тэгэл ингэж ойлгоцсон баг шүү дээ. Өөр юм байхгүй. 500-аа 3-ыг уусан дээр үздэл ялхсан шүү дээ. Тий. 1500 нэгийг байснаас. Тий шүү дээ. Гур тэр нь ари яач цаарэ дээр юм байна юм тий. Яг одоо энэ мөнтэй харьцуулахгүй байх уу? Гэхдээ тэр үйд гоёл байсан багт тий. Одоо уугаад их л гоё байсан болол уугаадсан багт тий. Гур одоо хамтал байвал уусан да. Ойдэн тэгэж ойдэн баар л гэдэг байсан чи. Тий тий. Тэгт ихтэй айгүй үү гоё баар байсан. Гоё pop байсан шүү. Чи ер нь тэгээд яг 5500, 5500. Бүгэн 500. Тэ. Энэ 5000 төгрөгт орсон бол алах тий. Баян шүү дээ. Тэнд ороо цацсан шүү. Цацсан дуус гайл шүү дээ. Хүн ээ тэр үед чинь тэгээд биш тэр үед чинь тэгж олон пим юу чадахгүй шүү дээ. Чадахгүй юу? 500 таны 3-т хөрөх юм бол. Гэхдээ тэгээрээс тийм үуч ганцаараа мөнгө аваад байгаа шүү дээ. Цацсан шүү дээ. Баян л ойтон байх шээ. Би бол одоо санаж байна. Зоор дурх зааны 100 мянгаар дуулчихад л тэгэл дуусах. За тэр үе 100 мянгаар дуулна гэж байхгүй л дээ батшиг минь. Гөө гөө. Байна байна. Байна. Би одоо бод чинь. Би хамгийн сайн. Хитөөний мэрэд. Би хамгийн сайн санаж байна. 5-6 он шүү. 98, 99 он гэхэд 35 мянга 40 мянгаар
дуулдаг байсан гэхэр чинь 500 ч 100 мянга. Гүү 5 6 7 8 руугаа бол 300 зүгээр явна шүү. Яа, 300 тий. Тэгэхэр чинь 500 гэх зэм аюу юм бэ? Тэгэл ч гэсэн чинь ингэж. Би бол энэ Lumino бол бүр нилээ эрт тэр сая маяг орсон гэж бодож байна. Тэ? Гүү одоо нэг 2 жил болчихно да. За гоё гоё. Тэгвэл хоёулаа жилэр гэрээ хийчихвэл та. Аа, гоё шүү баяр. Хорь газар. Айгүй гоё л дээсэн. Яаж ингэж хүн ичихгүй юм бэ? Аа, тэгээд нөгөө ерөөхдөө 500 ажилласан чинь юу сая болох ч вэ? 500. Үчи энэ тэгэхээр бүх найзуудаа дагуулж өгдөг гэсэн юм. Их олон зүйл. Оо шүү дээ. Бандад бүөндөл явна шүү дээ. Тий, би нэг машинд очихэд бүгд дээ явж шүү дээ. 300 багаж багажын дээрээ суугаад. 300 засаар дуулсан юм чи тэлгүй байт юм байна. Тийм, алан шүү дээ. 300-аар дуулах юм бол цэд бол баг сар амжих юм гэнэ. Тэгэн шүү дээ. За бид нар чинь нэг студ ажиллуулаад тэгэл нэг өөрсдөө клип мэлип хийсэн болол. Гэтэ нэг гоё юм байт. Өвчрлийн юм дээр таалагдав тийм үү? Тэр сүлд клипэн дээр айгүй их анхаард өгсөн. Амар гоё зүйл. Бүтээл гэдэг зүйл. Зохиосой тийм. Гэхдээ тийм бүтээл гэдэг зүйл дээр нэг ингээл айгүй гоё ингээл зураг авалт. Тухайд чинь бид нар ядаг үсэг нэг одооний шиг нэг сайн хэлнэ шүү дээ. Ингээл шууд ингээл аваад нэх нэг систем нэг юу амар хөгжөөд технологи нь хөгжөөд юм болцсон. А тэр үед хизээ чи юм авахгүй байхгүй. Тэнгүүд яах вэ? Хамгийн сайн клип, хамгийн гоё юм чинь ингээд хүнд хүрдэ тийм үе байж л дээ нийгэм. Ингээд үнэхээр ингээл зараал тийм. Клип гоё байвал клип гоё байх. Анхаарал татдаг. Анхаарал татдаг үе байсан болохоор хин уучрлын тэр клипууд яг тухайд айгүй тийм гоё өнгөтэй. Айгүй тийм. Манай энэ хин хийжсэн шүү дээ. Эйсийн тулгаа. Тулгаа хийжсэн тийм. Тулгаагийн анхны л клип үү. Одоо тийм хинтэй тоглодог клип гэдэг шүү дээ. Нөгөө. Одоо юу вэ? YouTube дээр клипнүүд ч байгаа юм. Бага байж л байж. Би тэгтээ өөрөөсөө оруулаагүй. Би тэгтээ оруулах гэж байна. Хүмүүс оруулсан шүү дээ. Хүмүүс тэгтээ оруулсан байх. Хүмүүс оруулсан. Жохон чанар нь тэр муутай байдаг юм билээ. Чанар тэ бүгдэр ичтэй байгаа шүү дээ. Бага. Тэгтээ бас зарим нь S Music гэх тамга мамхтай байна л да. А яа таа зүгш гоё. Хүмүүс тэрийг HD болгоод оруулаад хадгалсан дээ шүү. Ер нь түүх юм чинь. Гоё түүх гоё гоё. Ер нь хүмүүс бидний уухийн чинь тэгээд нөгөө ностальжи гэдэг юм чинь нөгөө ингээд өөртөө уух юм ийм сочид юм чинь тэгээд чамд хуй сонсчихсан. Нөгөө 3-аас 6 онроо чамд битсэн охтууд чинь тэрийг үтсэн. Соол хоёр хүмүүс ч гэсэн соол байж байгаа шүү. Хүү баг хүмүүстээ сонсуулаад байж байгаа хөө. Тэд нартай хандаад нэг юм хэлчихэж. Сайн нөө гэхээ. Сайн уу. Сайн сэтгэл хангалуун болно. Үгүй ээ юм бэлээ. Тэр клипнүүдийг оруулах зүгээр л яа гэх юм бол би нөгөө сайн хурдын бүсгүй гэдэг нэг шинэ клип шин дуута клип дээр гарс. Тэгээ нэг хурд гэсэн чинь нэр нь хурдыг би YouTube дээр хэр баялаг хамтлаг болов гэсэн чинь ёстой зөв юм лээ. Гэтэл хурд гэдэг чинь өөрө хитэн дуута ямар хамтлаг үлээ. Тэгээ Монголын түүх явж идэг штэ ерөөсөө ингээд тэгтэл YouTube дээр амар баялаг биш юм лээ. Тэгэхээр YouTube бид чинь өөрө бидний үр хөвгөтөд үлдэх хэсэг өө үлдэх тийм платформ штэ үлдээж л хэрэгтэй. Хамгийн том дата юу л чөлөө л тээ. Тийм лээ. Application-ы татаад такси хатууд UB cab. За тэгэхээр би заа одоо тэгэл яг гойгой асуулт асуух гэх яг гой билдэж байгаа. За 3-аас 6 хүн. Тийм юм бажи юу явах нэг уст төрч хүн олон ярилцлаганд орж байгаа олон удаа ингэж мэтгэлдэж байгаа тэрэн дундаас зайлаа гарчих асуудалгүй шүү. Тэгэхээр зүг асуугаараа таа чи гой асуугаад гой гараа хэвчээ юм түрүү. Гэхдээ ер нь бол энэ чинь ингээд ерөөсөө гэсэн чи зүгээр нэг маск асуулт гэдэг зүгээр шууд юу яриад байгаа. Шууд шууд NFT руу оруулах юм хэрэгчлээ шууд тий. Энд чи бас залтай болцсон юм аа. Бүх юм од наач аир болчих. Ер нь гэхдээ хамгийн дэд 10 оноогоор шоуд учдчихсан. Гэртээ харихгүй. Ямар ер нь гэртээ харихгүй гэж явахгүй шүү дээ. Дандаа л харих юм. Харин шүү дээ. Тэгээ ер нь хэдэн цагаас өмнө орсон гэртээ хонно гэж тооцох уу? 6 цаг. Өнөө 3-аас өмнө орох хэвээр шүү дээ. 2-3-аас өмнө ч үгүй. 2-3-аас. Ах тэгвэл 2-3-д чи би гайхаад 2-3-д чи ид жинк баар нэг жинк хүн орж идэг үү дээ. Тэр үед бол бааш дөрөв. Оо ид ордог нь ч юу юм бэ? Ер нь нэлээд болжгүй юу шүү. Ер нь 11 гэж ороод хоёрт чи хамгийн оргилгүй хүн болгоно битүү үе чинь хоёр цаг штэ бид нар үйд бол ер нь хоёр гээл тэгэл гурав гээл ер нь суулгаж хаагагүй гурваас тэгэд хасагдаал за 1:32 бол бүр хамгийн ингээд биш тэгээ гэхдэггүй юм шиг ер нь тэгээ гуравт ер нь жоохон тэгэл эвгүй хэтлүүлдэ штэ аа нэгэ дуртай хэтлүүлсэн тэгээ шинэ ан хийгээд анда амжилт олоогүй эсвэл нөгөө ингээд гарвал гурав хоёр гэдэг чинь ер нь жигдэр хэмд орцсон гэсэн штэ байлста эзэлсэн. Айл эди үргэлг үргэлгээ хийчихсэн. Ананда суутсан. Тэгээ аваад агуудаа хийгээд аваад гарчихсан дээ. На амдаа нэг хоосон оторсгээд гуравт үлднэ үстэй. Нөгөө гурван өнгөрөхт хэцүү баха тий. Хэцүү хэцүү хэцүү. Тэр чинь нэг фейл гарвал үлдсэн байгаа шүү дээ. Энд энд ингээд энд тэгээд ингэсэн байж тий. Тэд аавсаа их хайх уу? Айн. Туршиж уулах уу? Нөгөө туршиж уулах нь болно шүү дээ. Тийм байхгүй. Байхгүй. Зөвхөн бол намайг
манай аав ээж хоёр чинь хоёулаа зэмлэхээр аюу хлекцэн ууш шүү дээ. Тэр чинь уг нэг шан авцнаас авцсан мага дээ шүү дээ. Яг ер нь бол багт тий. 2-3 цаг нэг яриа. Наач яа би наач. Манай энэ имээ бас идэг үсэ. Би хайхад тий. Эхнэртээ бас хаая бас тий. Хлекц ууш бол. Э тэр хараа чиг нөр үү зүгээр нэг цогт авчулж дээ юм шиг. Тэр хараа чиг унтахаар нөр үү ингэ байдаг шүү дээ. Чи унтахгүй шиг юм яриад дээ юм тий. Чи ч одоо хүн тэр бол баг тэр бол дахиад тэр үлдэг хиймээргүй санагдчихэ. Ээ бухам тэгснээс харин нэг ухамсарын шана бүхэн дээр авчвал оо харин тоохгүй тий. Тэгэхээр харин тэр 2 цагийн лекц ч хортой шүү. Лекц илүү хортой юм шүү дээ. Тийм. За өнөөдөр сэтгэж лекц уучлаа. Би ч нэг турсга болоочаал тэрнээс айхгүй дахиад яваад байдаг гэсэн. Тийм. Оо энэ ч одоо л хоёул одоо л ойлгож шүү. Би бас хүүхдүүдэд тийм хүмүүжлийн арга барил руу шилжүүлж байгаа шүү. Лекц маш их ярина шүү. Лекц арга юм лөө. Тийм. Дотоо юу гэж бодож байгаа гэж. Том хүн дээр ярьж байгаа юм шиг ярина. Тэг хүүхд чий дотоо бол одоо яг зөв чиний санийхыг хэлж байгаа дээ. Оо. Яа дараа ингэжээснээс болчихсон. Бүгсүү хава ачсан. Тийм шүү. Тэ тийм бэ тий. Ер нь ихтэй хаяас лекц авах гэж байгаа бас гоё шүү ихтэй бас. Гоё лекц авал гоё л да. Саятны авч гэхдээ бас сайн лекц авах гоё шүү. Гоё. Аав гэж хоёулаа унш. Манай аав гэж хоёулаа багш. Хоёулаа багш багш мөн хэрэг. Тэгэхээр ч одоо хоёулаа ярьж байна тий. Түүх ярина тий. Энийг юм чинь тайлбарлах гэж. Бүх энтхийн жишээ, тентхийн жишээ. Түүх гэж юм чинь. Монд зүрэг төгрөв очдог гэсэн. Монд зүрэг очдог гэсэн. Би одоо тэгэхээр хэлэх гээд байгаа. Одоо хэрвээ ингээ манай ихтер бүхтэр ингээд уурлах юм бол энэ дээр үед ирц цагт энэ баатарууд чинь те аян даанд яваад хизээ ирэх нь тодорхойгүй те эргэтэй баг хатан дагуулсан те ямар хөдөл байдаг орж ирдэг вэ тэгэж орж ирэх гэдэг. За тэгвэл ер нь ихтэй за энэ ойлгож байна. Энэ их олон юм бас ойлгохоор юм биш уучлаас бол ер нь те. Ер нь зөв очлоо чи ер нь тэгэд NFT-тэй дуугаа яг гаргая гэж бодсон баа юм ер нь. Гаргая нэр. 300 хүн 300 хүн гаргая. 300 хүн гаргая. Тэгвэл оо ингээд нүдэндээ одоо хүмүүсийн тэ нүдэндэр тэр NFT-ийн ингээд олны нүдэндэр зараад тэгээ тэргүүрээ хийсэн ажилд тодорхой харуулаад. А тийм байтлаа тэ. Тэн гоё хийв л яг. Бас хуйл амилуулах боломж байна. Тэгээ бас нөгөө ангид суугаах их нартаа бас нэг учралч нэг агар юм ярь түмэ гэдгийг ойлгохгүй. Би ч нэг 16 онд орж ирэл инновац цахим шилжил технологи гэсэр гоо сүулдэ наваг шин одоо агаар юм ярддаг гэд би ч ана алуулах шахсан шин. А тийм. Тэр юм тэгдэм. Агаар юм ярддаг, амдиралгүй юм ярддаг. 10 жилийн дараа бол улиг домог сэтвэл тээ. Тэгш шүү. 10 жил. Одоо ер нь тэгэл домог болж шít. Хизээ бид нар юм байсан. Тэгш шít. Одоо ингээд цаг өөр болж байгаа ч. 30 жил тэр хөрөнгөний бирж дээр босгож чадаагүй мөнгө төгөргий чинь залуучууд гар утснаас тэгж босгоод харуулж шít. Яах. Зүг зүг. Би бол тэр үсгээ гэдэг нөгөө яг нэг ганц өөрсдөө нөгөө салбраас гарсан гэдэгтэй гэдгээс гадна тийм яг яг ч юм анаас салбраас гарсан шүү. Хипхоп бас. Тэгээд нөгөө тэрнээс гадна нөгөө залуугийн хүний хувьд, залуучуудын хувьд бас өөрийн чинь бас бид нар маш их дэмждэг. Тим ч учраас өнөөдөр бид нар нэвтрүүлэхдээ урьсан. Баярлалаа. Аа тэгээд нөгөө ихтэй яг нөгөө яг ч чамаас удаа яг өнөөдөр яаж бас баваа шаваас суух уу тийм. Бас нэг хууль бичиж явж байгаа юм аа. Бас бичиж тийм бас нөгөө хамаагүй ярьлаа гэхэд нөгөө нэвтрүүлэг бас нэг жудаг соёл байх хэрэгтэй нэвтрүүлгийн. Аа тийм. Гэхдээ тэрнээс үүдэл баваа шавар орцлоо. Айлд орцсон байгаа. Тэр магаас алж байгаа л да. Тэгтээ танай ихтэй ер нь хэр ярих уу? Хэр зэмлэх уу? Муу базуул нь шүү дээ. Лаах уу? Базуул нь шүү дээ. Яг тэр үед юу гэж хэлмээр санагддаг вэ? Базуулж байгаа. Яг шоудод ороод ирүүл чинь яг уу? Одоо заа нэг 2 цагт ороод ирлээ. За 2 цаг нилээн. Нилээн бодсон ороод ирлээ. Яах уу? 4 цаг хүртэл хэцүү. Гоогүй. Сайхан унтчихгээд маргааш нөхсгөөд. Үнэн мөнөө өтсөн бол яах чиг шүү дээ. Тэгээ худлаараа баригдах уу? Гоо одоо гарах гэсээр байгаа 2 цаг болчихчихсэн. Монгийн цаг магаараа. Яа, үгүй одоо очихлоо гэдэг 2 цаг болдог нэг юм байна. Одоо яг гарах гээд. Тэг гарахгүй байсан нэг нөхөр яг явуулдгүй. Гэдэг юм. Юу санчид сайхан одоо. Гэтэл яг тийм тохиол байдаг үстэ. Яг гарах гэж жоо одоо болдоо жоо. Хажиж юм байна. Наачид сайхан нэг бид нар ясна 11:30 тайлаа гэжсэн. Санаас 4:30 татсан байлээ. Би баатиг яг гараал явах чи 11:30 чи 1:30 гараа байсан байхгүй юу? Одоо гарлаа гэж. Одоо гарлаа. Би гараас нь гарах гэсэн байхгүй юу? Тэгэл араас нь л гарсан юм. Тэгээ харсан чи яг 4 цаг болсон байлээ. Яг араас гарсан. Яг л араас гарсан. Жохоо юм ярьж байгаа та араас гарсан. Чи 4 цаг болсон байлээ. Тэгээ тийм бол. Тэгэл л та алаасан да. Чи юу нэх вэ? Яг чам. Энэ шийдэл зүрний яг уу? Маргааш
хоол унд мөнөхгүй яах вэ? Намхан зогсоо мөсөн санал өгөх. Өөд айхгүй ч айгүй шүү дээ. Ер нь бол тий. А? Гэхдээ нэг л юм байна. Тийм ихтэй өнөөс үү? Яа жоохон ингэж хэлдэгтэй ингэдэг. За яачих бол гэдэг. Ингэж. Эйгүү шүү дээ. Эйгүү. Тий, тий. Одоо алдаа хийсэн бол бас эйгүү л дээ. Би чи ер нь жоохон ингэ хажуугаар зүрх мөрөгтөн жоохон болгоомжтой явахгүй шанаа манаа ч юм уу өвдөг мөвдөг орж ирэн шүү дээ. Гэхдээ ер нь нэг эхнэрээс эхнэртэй базуулж ахах зүгээр шүү дээ ер нь. Тиймээ тий. Үнэхээр шалхав тий базаа. Тий, тий. Эмэгтэй хүн одоо өрөө хөхтийн төрүүлсэн эмэгтэй хүн бадлаа гэж аах. Үнэхээр одоо алдаа хийсэн бол бацуулахаас өөр ямар ч арга байхгүй. Зөв. Гэхдээ чи юу ер нь хамгийн ойрхонтой нэгд орох уу гэдэг хоёр тал орох юм байна шүү дээ. Өөр цаг байгаад байна л да. Гэхдээ тийм ч тэгээд ажил бас ажил төрөлтөө юу байна? Яалчгүй ажлын шаардлага хүн амьтантай уулзах уу юу байна? Оо за за. Юу 76 ч одоо дандаа хоёр үртэй хурддаг болтой. Өө тэгээд. Хурд ер нь би энэ шанс энэ асуудал сохсон. Энэ бүх нөгөө энэ их хурлын шүүж энэ үний хэд бодлоор тэгээд би яг л зүгээр асуу гэж боддог. Ер хамгийн сүүлийн хурл хэдэн цаг тарсан юм бэ яг орой? Одоо төсөв мөсөв батлах үед бол за сайн багч 12 1 миг үржсэн бай тохиол бай байгаа шүү дээ. Гэхдээ ер нь бол тогтмол хуваар бол 6 6-аад л тарна шүү дээ. Тгийн ха дагав бол 6-аас 1. Тий, хуралтанд. Гэхдээ тэрнээс хойш нөгөө төсөвч нь цаг хугацаатаа батлагдах хэвээр үе бол зайлшгүйдээ сунгаад хуралт. Төсөв яг бай жилд нэг 2 3 хоног л нэг юм шиг асуудлыг хэлцэж дуустал цаг сунглаа гэвэл тэгэл хэдэн цаг хүрч болно шүү. Болохгүй тий. Тийм ихтэй шүү дээ. Дарга нөр асуудлыг хэлц дуустал цаг сунгаж байна л гэвэл тэгэл сунгаж. Биш нэг одоо энэ чуулганч юм бол чуулганы бүх цаг үе болон банк орооны хурлууч ингээд телевизээр шууд гараад байгаа шүү дээ. Тий. Чич ингээд дуусах цагт цагт тодорхой байгаад байгаа шүү дээ. Тэрнээс хойш худлаа ярь цааш явах уу? Угүй хайчих. Өрөөндөө хурлаа муулаа гэж хэлж болох уу гэж яахгүй. Яг өрөөндөө уулзалтаа хэлэж хэлж болно уу? Аа. Тэгтээ ер нь нөгөө ингэдэг шүү дээ. На телевизээр намайг хянаж штэ тэр чинь тийм хянаж байгаа давхар одоо хуралж ийн үгэд ойлгомжтой. Тэгээс Монголын ард түмэн намайг хянаж штэ. Бас давхар тий. Тий. Тэгэхэр чи би бол тэгэд хэлээ их нэртэй. Монголын ард түмэн намайг хянаж байна. Тайм бай. Амар үгтэй биш тий. Хөөе. Монголын ард түмэн намайг хянаж байна. Тэр чи яаж чинь яаж хянаж байна гэхээр би ингээд хуралдаа гэж хэлээд шүн клабд явжиж болохгүй штэ. Болохгүй болохгүй. Тэгвэл өө нөгөө учрал чи ингэж ийнгээд дорн пост хийж нэг. Чи одоо бол клаб хийж орохгүй л дээ. Тэгэхээр ер нь юу гэдэг нэг тийм худлаа ярих бас нэг шаардлага байхгүй. Хоёрт тийм боломж ч байхгүй. Хинд ч. Одоо нөгөө ер нь тэгэл их нэртэй ч юм уу ойр тойрны ундаа худлаа яриад эхэлдэг хүн бас нэг ард түмэн дүүн ярина гэж байдаг. Би тэгтээ наадхан дээр ч юм бол юу юм. Үсэг хурлын гишүүн заа, үсэг хурлын гишүүн л байгаас хууль баталдаг хүн л одоо бусад цагаар адилхан залуу бид нэг залуу гэсэн. Чи нэг 17 18 насны хүмүүс найзс найзуудаараа мэдээж уулзсан юм шигтэй нэг. Уулзсан уулзсан. Сарда нэг уу, 7 хоногт нэг үү? Оо тэ одоо тэр үед явах байл гэж яггүй. Уулзсан. Бас хур батлаа явчихгүй тий. Үгүй адилхан нэг ширээд орж суу штий. Пимээ уу тавиад ингээд энийг тэр үед ороод ч болохгүй. Тэр үед л ороод ч. Ориод нь. Тэр бол барьж оройч болно. Батны оройч. Тухайн цаг үе хэрвээ тэр уур амьсгал сайхан байгаа бол найс бүтэг уурцсан хүмүүс оройч. Болон хийдсэн чи хоёр дэх сүүлийн 2 жил нь худлаа ирэх юм багсгалчлаа. Бүх газар 12-оос хагаад. Ойгоо. Тэнд суулаад. Тэрнээс хойш ажиллаж байгаа зүйл бас би мэрсэр би. Тэр хүн айгүй сайн алтай. Тэр хүн айгүй сайн дагуул явчихсан байлаа. Тэр. Тий. Сайхан би бас дагуулж байгаа айгүй хилмэгцсэн. Хилмэгцсэн. Тий. Айгүй буруутсан. Би хардаг л байсан юм байлаа ер нь. А чи бас. Оо. Саа. Та өөртөө болон ойр тойрны хүмүүстэй олонний танил одуудаар мэдчилгээ хүргүүлмээр байна уу? Монголын одод, дэлхийн спортын одод, Холливуудын оддоор мэдчилгээ хүргэх боломжийг Fomi танд олгоно. Юу хэвээ бол за ойлгочлаа. Тэгээд их хурлын гэхдээ за би чамсаа энэ маш завгүй байдаг баг л та. Тэгээд ойлгож чинь. Тэгээд гадаа дотоод төр ер нь хэр ер нь аялах дуртай байна. Ер нь хуваараа ажиллаар бол хүмүүсийг явах гэдэг юм шиг ажиллаар явж лээ. Зөндөө явж байна. Хуваараа ер нь явахаар цаг цаг нь хэрэг байдаг. Бас яг оо ер нь баг дөө. Бас хэцүүлэх тийм. Бас нэг их явдгүй шүү дээ. Тэгээд хүмүүс бусад одоо тэр нь аялах дуртай гэж хэлж байгаа томьёолд орох хүмүүсд бол багтахгүй байна. Тэгэхээр яг ер нь бол бас гэр бүлэрээ тийм явах дуртай л та. Боломж байвал би учраас энэ зүгээр одоо сүүлийн нэг үеийг асуулт гэдэг өөрт нь бас энэ бас нэвтрүүлэг дуусгахгүй л да. Гэхдээ яг зүгээр энэ асуулт өөрөө бас чи юу нэг одоо ирээдүйд ойрын 2 жил одоо ингээд яг юу хийх гэж бодчих залуучууд та. За энийг чи бүр
залуучууд та ханд одоо яг тэдний төлөө одоо юу хийгүүд энэ уусч юм хэрэгтэй гэж бодож байна. Тэгээ би ер нь тухайн энэ цагийнхаа залуучуудтай бас хамтдаа энэ бодлого шийдвэр гаргахад оролцохыг хүсдэг. Юу гэхээр би бас харьцангуй залуу улс төрд орж ирсэн. За тэгээд яг энэ нууны цаг үеийнхэнтэйгээ бас нэг аливаа зүйл чинь цаг хугацаа ирнэ гэж бас байдаг шүү дээ. Тэгэхээр яг бидний үеийнхэн энэ бүх нийгмийн олон салбарт яг нэг тийм манлайлах цаг бас том утгахгүй бас ирэх байхаа гэдэгт би бас итгэж байгаа. Тийм учраас бид илүү нөгөө нэг яг нэг генерашн бол нэг үеийнхээ ирэх шин төлөө хамт нэгдээс хэлж их хүсэж байгаа. Тэгэхээр одоо бидний дуу хөгжим тэр нөгөө сая бид ярьлаа шүү дээ тий. Бага нас, хүүхэд нас энэ болгоноч одоо ингээд бидний ярьж байгаа сэдвүү ижилхэн. Тэгэхээр яг тухайн үеийнхэн хамтдаа энэ олон салбарт нэг хөгжил төвчлийн төлөөгээд нэгдэж чадах юм бол би бас өөрчлөлт ирнэ гэдэгт бол маш их итгэдэг. Тэгэхдээ хүмүүс бас нэг тийм яаж энэ нийгмийн амьдралд орцох уу? Яаж одоо санал бодлоо илэрхийлэх үү гэдэг дээр бас тэр үг арга бол барьлаа олдохгүй байхгүй. Тэгэхээр би бас төрүүлж ирснийх би залуучдыг улс төрд идэвхтэй байгаа ч гэж хэлхийг бас хүсдэг. Нэг хоосон одоо фейсбүүкний араас бухимдах ч юм уу? Эсвэл нийгмийн асуудал таалагдахгүй байвал түүний зүгээр шүүмжлээ суух биш. Энд оролцооч ээ. Хувь нэмрээ оруулаач ээ. А түүнд чинь би бас нэг гүүр нь болж өгөө. Тэ? Үнэхээр одоо мэдлэг боловсралтай чадалтай олон сайхан залуучууд энэ улс орны дараагийн 20 30 жилийн хөгжил дэвшил хувь нэмрээ оруулъя гэвэл ирэхэд би бол одоо өөрийнхөө зүгээс чадах бүх зүйлээ туслахад бол бэлэн байна. А бидний хин нэгэн энэ улс орныг зөв зүйл рүү авч яваасаа л гэж их хүсэж штэ. Тэгэхгүйгээр бол үнэхээр одоо нийгэм маш хөндлөд байна. А би бол өнөөдрийн 10 жилийн дараа 20 жилийн дараа уучлал залуу хүн яагаад тэтгэврийн шинжил ярьдгийг, уучлал залуу яагаад тэтгэвэр өвлөгдгийг ярьж байгаа. Энэ реформ хийе гэж байгаа. Гэхдээ би өөрийнхөө 20 20 жил 30 жилийг харж улс төр хийхийг илүү хүсэж байгаа. Тэрнээс би нэг 24 онд уучлал дахиад 3 дахь сонгогдох бол бас нэг тийм чухал ч бас биш. А зүгээр бас нэг улс төрт нэг юм легаси үг үлдэх ёстой шүү дээ. Тэгэхэд уучлал гэдэг зүйлтэй овоглоод юу үлдэх юм? Би өнгөрсөн хугацаанд залуучдын хөгжлийн хуулийг нь баталж өгсөн. Багшийн нарыг хуультай болгосон. За энэ оюуны өмчийн хуулийг анх гаргалаа. Сая одоо би парламентод одоо өнгөрсөн 4-5 сарын хугацаанд хэдийгээр одоо өвчин зовлонтой байгаад биеэр ажилд оролцох хугацаа байсан ч гэсэн үүнийг нөхөх гээд одоо энэ кибер аюулгүй байдлын хууль, цахим гарын үсэг, нийтийн мэдээлэл, хуульны хамгаалах хууль гээд энэ 5 хуулийг одоо батлууллаа. Тэгэхээр энэ 5 хуулийг батлуулсан энэ хуулиудынхаа хэрэгжилтэнд илүүх анхаарах гэж маш их зорж байна. Энэ дижитал бодлого, цахим шилжилт, инновац технологи гэдэг зүйл бол бидний цаашдаа тэжээ. А бид бол энэ нөгөө яг landlocked улстай одоо далаад гарцсан. Гэхдээ бид нэр оюун ухаанаараа дэлхийд гарыг ганц боломж биднэрт олдсон. Энэ харилцаа холбоо технологийн хөгжлийн хурцсуур юм байна. Энэ хэл хязгааргүй орон зайд нэвтрэх энэ технологийн хурцсуурыг ашиглаж бид дэлхийд гарах болцоо байна. А тийм учраас одоо сая энэ дараагийн одоо 24 оны парламент хүртэл бол би энэ батлуулсан 5 хуулийг амжилуулна. Хоёрт одоо мэдээллийн технологийн үйлдвэрлэлийг дэмжих тусгай бүсийн хууль гэдэг хуулийг Цогт Баатар гишүүдэд хамтраад би санаачилж одоо өргөн барих чинь. Тэгэхээр энэ бол өөрөө Монгол Улс мэдээллийн технологийн тусгай бүстэй болно. Special zone гэж нэрлэдэг. Тэгэхээр энэ тусгай бүсийг байгуулад дэлхийн олон технологийн компаниудыг бүх боломжийг нээж улс их орондоо авчрах. Цаашдаа Монголд үйл ажиллагаа явуулж байгаа олон компаниудыг энд татварын бодлогоор дэмжиж одоо экспорт руу чиглэсэн компаниудыг энд боожуулах ажлыг хиймээр. Ер нь бол нэг юм дээврийн цаан дэлхий байна гэдэг нэг жоохон том харь. Алийн болгон дэлхийн зах зээл дээр нүүрсний өмнө хэд болох вэ гэж хараад суух юм. А тэгээ ийм болохын тулд хин хэрэгтэй вэ гэхээр яг бидний үе. За бидний дараагийн үе одоо шинэ үеийн боловсрал эзэмшсэн нэг шинэ цагийн эмсгэтнүүд бидэнд хэрэгтэй байхгүй энэ улсаар. Тэрнээс биш яг одоо нөгөө энэ ирж яваа цагийг сонсохгүйгээр бид цаашаа явахгүй нь шүү дээ. Тэр та бүхэн энэ улс их орныхоо үйл хэрэгт оролцооч ээ. Үнэхээр гадаа дотоод мэдлэг боловсрал эзэмшсэн бол энэ улсынхаа хөгжилд тодорхой хувь нэмрээ оруулах үүрэг таавах юм байгаа шүү. Тэгэхээр энд ирээсээ үүнд нь миний хувьд бас залуу хүнийхээ хувьд
тусдсан болоё гэж бодчих. Тим учраас нөгөө энэ дууч хийгээл ингээ түрүүний яриад байгаа тэр NFT яа пянзменз гаргын маргы гэдэг гоо чинь нэг талаас нэг тийм учраас одоо хийх юм аа олж чадаад байгаа даа биш. А энэ бол би цаг үе бас хамт авч явахын тулд шинэ үедээг нийлхийн тулд тэр хилээр нь ярихыг хичээж байна шүү дээ. Тэ? Тим учраас одоо орчин цагт ямар хөгжим сонсч байна, ямар соёлоор амьсгалж байна, ямар хувцс өмсч байна. Тэр болгоныг мэдрэхийн тулд тэдгэр залуучуудыг нэг сайхан баг болгож, тийм community үүсгэж хамтдаа өөрсдийнхөө амьдрах нийгмийг өөрсдөө бүтээхгүй бол яг өнөөдөр ингээд Facebook-ны цаанаас бухимдсаар байтал цаг хугацаа өнгөрөөд л усаад л байна, бухимдаад л байна, асуудал шийдэгдэхгүй л байна. Тэгээ одоо болохгүй юм. Нэмэлт юм уу гэж. Тэгтээ юу энэ саний бодол дээр чи хэлэхэд Wanderberg бол хэлэхгүй шүү дээ. Одоо өнгөрсөн шүү дээ. Тэр бол яг буруу болсон шүү дээ. Тэр буруу болсон шүү. Ийм биш юм уу? Яг 2 минут яг цаг харсан чи сая. Яг их хурдтай талбай өгсөн 2 минутаар ярьж шүү. Wanderberg дийлэхгүй шүү. Дийлэхгүй. Одоо энэ шинэ залуу үү? Би хараа төсөлний явах. Эхлээд нөө ажлаа хэлэхэд байна. Учирлык нөгөө энэ гүлтэй нүүр тулаад тэ. Бараг өгчөө босоод ирсэнд бүхэн баярлсан. Бид хоёрын залуучууд тэгээд өөр чинь дэмждэг сонгогч за бас түрийн тэр карьерийн хувьд ямар хэсэг бүлгэн дэмжих нь залуу хүний хувьд дэмжиж бас чирэх чинь баярсан. Тийм учраас эхлээд энийг хэлээд байгаа юм би нэг асуухгүй чадахгүй sorry. Ухаангүйч комдсэн их хэсэг хугацаанд хүн юм санд байноу сандгүй байна. Хүмүүс зүгээр л ингээд эсвэл тэр юм ингээд хүний амьдралд байхгүй байна уу? Яг л би юм өмнө нь уулзаж байгаа хгүй ингээд комд яг зүгээр дарааллаалдаг юм гэдэг шиг тийм. Тийм байна тийм. За бас хах сух санагдна. Нэг тийм дарааллууд алдагдна. Тэнийс биш. Би ерөөсөө ингэдэг зүудлээд байгаа юм шиг л санагдана шүү дээ. Үний мэдрэмж тийм. Аа тэрэс байгаад л юм тийм. Аа байгаад л тийм байна тийм. Тэгээ ингээд тэгт маш хурдтуулсан юм шиг. Тийм. Энд чинь баг 3 4 сар та босоод ирсэн чиг бүх юм өөрчлөгдсөн юм шиг. Жохоо ийг үл мэдэ. Тийм мэдрэмж төрнө. Тэгэл би босч ирээд утсаараа нүн чинь хоолонд ингээ аппарат зүүдсэн. Тэ өөрөө ярьж чадахгүй. Тэ яг нэг утасны цаанаас гар утсаа ингээд лайвар энэ лайв явах видео кол хийгээд одоо их нэртэйгээ ч юм уу гэрийнхэнтэйгээ ярихад манай хүн энэ чинь бүр сүулдэг миний амны хайрцыг уншдаг болсон юм шиг. Тэ нэг дараа нь аппарат автсан чинь хүн чинь дуурахгүй ингээ амны хайрцгаар ярьдаг болж байлаа шүү дүр сүулдэг. Ингээд ярьдаг дуурахгүй. Уусаа дуурахгүй чинь амны хайр хөдлөсрөг. Тэгээд манай хүн чинь бүр ингээ амны хайрцгаар ярьдаг болсон. Тэ нэрээ тэр үед би ингээд та хоёрын нэвтрэл надад бол аюу хань болж ирсэн шүү. Би тэр нөө ялта яг өмнө нь те бид хоёр бас уулзч жис уучраас дараа нь ингээд л тавьсан чинь хамт байгаа юм шиг хоёр яриач яг хажууд байгаа юм шиг аюу сайхан мэдрэмж өгч шүү. За баярлалаа. Гэтэ өнөөдөр нөгөө юу хийсэн юм бэ? Хань болж ирсэн бол та бас баяртай байна. Тэгээд бас нөгөө маш олон залуус бас бид нар бас нөгөө нэтүүлэн маа нөгөө энэ тэтэргүй аймар стресстэй нэг юм тийм үү? Тэр нэг цаг ч гэсэн гоё нэгэд ав гэж утс. Тэгээ өнөөдөр гуруулаач нэг зүртэй чи нийт тийм яриаг багт. Гэтэ манай төлөв өөр өөр гоё юм яасан. Гэхдээ би бишээ өөрөөр үүсгэж ялж байгаа. Харин би учирлаас асуухыг хүссэн хоёр юм байсан байхгүй. Нэгт тэр нөгөө нэг хөхэд босож ирсэн нь амьдралыг үзэх үзлэг өөрчлөгдсөн нөө. Хоёрт нь яг тэр нөгөө ком байх хугацаанд хүмүүс санд юм уу гэж. Яа гэх юм бол би нэг яаж тэгэхээр миний ээж нөгөө аав комд байгаад өнгөрөх гэж явах юм уу амар гоё үгэнд хэлсэн байхгүй. Би тэрийг миний аав сонсоод өнгөрсөн юм болов уу гүм болов гэдгийг л учирлаас баталгааж болсон. Тэгэхээр би баяртай байна сонсоод өнгөрсөн юм байна. Тэ. Таны хүлэг урамшуулт хөтөлбөр эдийн шин хэрэглэгчд кино контент захиалгуулан нэмэлт багц сунгасан 1000 төгрөг тутамдаа хөтөлбөрт оролцох хэрэгтэй болж цоо шин Yamaha брэндийн мотоцикл Lada Granta, Lada Vesta автомашины эзэн болох боломжтой. Дээдээш. Маань блог ивент гэж цэник урд чинь бас нэг гоо бүтээгдэхүүнээ дэжсэн гэж байна. Тэгээд нэг эрүүл мэндийг тэтгэгч та тэгээд нэг илгэнд бас их юм болж очдөг зөвхөн шар тайлах ш. Энэ зөв чинь бас баярлаа. Өгч байгаа шүү. Баярлалаа. Урилгыг хүлээж авч хүрэлж ирж бас зэр цаг цагаар. Оо тийм. Бас нөгөө манай тэгтээ юу яаж байгаа? Энэ нөгөө энийг нөгөө ингэж байгаа. Юу би чинь болов уу? Энэ гэдэг энэ ингэж байгаа. Яг чи нөгөө Ажлын бол цагаар. Гэхдээ биш. Гэр болгонд гэр болгонд уудаг нэг хүн байдیں۔ Аа. Тэр өөрөө ойлгож байгаа хөө. Би тэрийг сэлэнгээ гэдэг юм биш. Уудаг хүнийг сэлэнгээ гэдэг юм биш. Гэхдээ нэг хүн байдیں۔ гэлээ. Тий. Тэгэхээр чи ирээ чи уухгүй батар авах хэрэгтэй бүр ёо бүр тий. Ер нь цаа чим жоохон хай явуул нүц. Хай явуул нүц. Яг санханда тэгээд ингээд баярлаа. Тий. Сэнийг энэ чинь шүү.
Баярлалаа. Тэгээд нөгөө өнөөдөр бас уучлалтай ирсэнд маш их баярлалаа. Тэгээд бас нөгөө айгу шал өөр өнцөг байлаа. Ягаад бол нөгөө Бажи Алтын одоо ингээи 2 жил бид нар явд 2 дахь жил рүү орцсон явж байгаа л да. Бид нар 80 хэдэн дугаар хийцсэн байна. Тэгээд жил бараг 10 сар, 7 8 жил 9 сар бараг болчих юм гэсэн үг л дээ. Тэгэхээр энэ хугацаанд нөгөө бидэрт нөгөө орж ирсэн ингээ өөршгч юм нөгөө шал өөр төрлийн хүн болчихлоо. Тэгээд би өнөөдөр чамд Тимол гэж хараад байгаа байхгүй юу тийм. Тэгээд гэхдээ бол мэдээж өөрчлөлөг бол бүгд хүн болсон. Устурч 2 дахь орж байгаа. Устурч болчихоо. Тэгээд нөгөө устурч маш ховхоор байдаг байхгүй юу. Тэгэхээр өнөөдөр бас устур ярьдгүй. Устур ярьдгүй. Устур нь падчих байхгүй юу. Тийм. Тэгэхээр аюу гой байх. Устурын ярьдаг сэдвүүд шанал юу тустай байгаа юм чинь тийм. Гэтэл хүмүүсүүд аюу солио үнцэг бид гаргая гэж бодсон. Тэгээд хамаа бол одоо яг Монгол төмний бас нөгөө бас баяр болчих юм тийм. Цагаан сар болчих юм. Тэгээд бас нэг өвөрмөц ус зочныг тав хүнтэй ус өгөх гэж үзлээ. Тэгээ гоё байлаа. Үнэхээр уучлалтаа бас гоё ярилцлаа. Уучлалтаа бас цаашд нэ ирүүлэн сайн сайхан бүхнийг үсээ. Тэгээ бас нөгөө жин нэмээд яг бидний мэддэг уучлалын төрх буцаад эргэж орж иж байгаа бас баяр таа. Тэгэхгүй сайн нөгөө нэг сүгэлстэй амар дөрөнхөө байсан бас нэг жоох юу харагдаад зүтэй. Одоо уучлалтаа өстой гоё болсон байна. Одоо энэ тэгээд яг нөгөө зүтэй. Одоо яг энэ дээр л барь. Харин тий. Чи нөгөө тий нэг дахиад тимо мимо гэдээ дуусгах гэж байгаа бол ер нь энэ дээр л. Бүдүн болчих бомба болчих шүү дээ. Бид гэдэгт нэг л юм ойлголоо. Эндэбэг бол үнэхээр багх байх. Багхгүй багх. Чи та нар мал үнэн. Чи тэр бог бол нөгөө найзууд чинь хөргөд байгаа юм. Хөргөд. За чи яг алах гээд байна. За яг найзууд нь хэлчихээ. Наа тэрийн санаага тархинаас аваарай. Одоо тэгэл бид нар чинь хадглал доор яж нэг дуун дээр 3 хүн гоор янзаар дуул өгөлдөг гэхээр чинь бидний дээр үйд бол тийм. Гэхдээ би бол турж мураад бас ойрхон л харагдаж байна шүү дээ. За. Яг оо. Яри. Дилаатай ч юм бол яри. Яри. Гэхдээ хатгаар найзуудаас асуу дэм юм байна шүү. Бид нар танаа найзууд чинь арай зүгээр. Танаа найзууд чинь арай л авирч яг ингэж хэлсэн юм биш найзууд энэ. Би тэр бол хэлчихэ. Турж мураад яг чи зүг яг мандаа очиж чагаад. Эхсэн юм. Багаа чипо, чипо гэдэг нэг зүгээр. Тийм болсон юм байна тий. Удахгүй манай мандабогийн дүүнэр бас манай нөхдөд орхол байх. Тэр үед би асууя. Тэр үед асууя. Юу нэг асууцгүй гэдэг асуух. Тэгвэл яг юу гэнэ асууя. Тэгээд доор манайхаа subscribe дараарай. Тэгээд үргэлж дэмжиж үздэг бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд энэ влогийг бас хамгийн хүчтэй влогуудын нэг болгохдаг та бүхэнд бас баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд мэдээж өнөөдөр дандаа хагас өдөр гардаг. Сайхан баярлаараа. Амралтын өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа.